Сайн байцгаана өрхөн мөндөд үзэгчдээ. ТВ-с телевизээс эрхлэн гаргадаг бүхэн алдар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарт Увс аймгийн Малчин сумын харьяат Увснуур дэвжээний бүх оюуны ган тулаг хурц арслан маань өргөдөн оролцож байна. За мөн надтай хамт энэ нэвтрүүлгийг хөтлөн явуулахаар ТВ-с телевизийн спортын сэтгүүлч Гандүш ах маань бэлэн болсон байна. За Арслан сайн байна уу? Сайхан үлдэж гин үү? За сайн байна уу? Сайхан үлдэж гин үү? За бэлтгэл сургууль дээр хүч их үздэй. Их байна. За энэ нэвтрүүлэгт урьж оролцуулж байгаа ТВ-с телевизийн хамт олон болон нийт ард бүх сонирхогчд бүхийг дэмждэг олон нийт ард түмэндээ энэ нэвтрүүлгийг үзсэн сууж байгаа өдрийн мэндийг хүргье. За урс арслан маань төдийлөн бас телевиз цэвэрлэн мэдээлэлээр бас гараад идэв хаа тий. Бидний бас урилгыг хүлээн авч бидний хүндэж манай энэ бүхий авдаг гэж хийсагаа авшиг Шингэсэн нэвтрүүлэлт хүрэлцэн явдалд нийт бүх сонирхогчид Монголын ард түмний өмнөөс танд баярлалаа хэлье. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн нэвтрүүлгийн хамт олонд баярлалаа. Сүү соёлыг түгээгч Миний Монголын Сүү хувьцат компани. За тэгээд халиваа ярилцлагын нэвтрүүлэг бөхчүүдийн нэвтрүүлэг нэг тогтсон одоо уламжлах юм юм байгаа тийм ээ. За одоо бүхэн үрээнийхэн болон бүх сонирхогчд бол манай хурц арслан гэртээ тэргүү сайн мэдж таньж байгаа. Шинэ залуу бүх сонирхож байгаа залуучууд болон бусад одоо шинээр бүх шимтэг үзэж байгаа үзэгчдэд зориулаад гандлах маань өөрийгөө нэг сайхан танилцуулаад тийм ээ төрж өссөн нутгийн талаар за мөн одоо бага насныхаа талаар нутаг усныхаа талаар нэг сайхан хуучлаач. За би Увс аймгийн Малчин сумд төрж өссөн. Багаас 11 нас хүртэл Малчин сумд байж байгаа. Тэгээд 1993 онд Булган аймгийн Баяннуур сумд ирж Баяннуур сумд багаас өслөө. Увс аймгийн Малчин сумд нэг 2 дугаар ангиас төгсөөл тэгэл наашаа Баяннуур руу шилжээд ирэн сургууль соёлд суугаагүй тэгэл хөдөө мал дээр багаас өссөн дөө. Тэгэхээр үндсэндээ бол бас булганых ч гэж хэлж болохоор би бол жишээ нь чамайг анх булганы Баяннуур гэж барилж ирсэн шиг санаад байдаг хгүй. Тэгээд сүүлдээ одоо нэр алдар сайн барилдаад эхлэхээр Малчин сум одоо гэж мэдсэн. Ер нь анх бол би тийг сонсч байсан. Тэр яагаад тэгж хэсэг тэгж барилдав? Ер нь бол би анх 2007 онд барилж эхлэхдээ Булган аймгийн Баяннуур сумын харьяат гэж ингэ зарлуулж байгаа. Харин нэг тийм санаад байдаг хгүй тийм. Тэгээд яг хөө барилж байгаа зүйлдээ нөгөө Увснуур дэвжээний хүмүүс чи яг хөө гараад Увс аймгийн Малчин сумын юм биш тийм нутгаараа барилдаг л тэгээд нутгаараа увсаараа зарлуулж ажиллаж. Бас ч одоо өөрийн төсөн өссөн нутаг гэдэг үгсаах шүү дээ. Тий, яаж өрөө тэгээд 11 нас хүртлээ. Тэр 11 нас гэдэг чинь бол бас л мэдээ бүх юм мэддэг болсон юм шиг тэр нутгаар одоо онгоцгоос ч өөр бол тийм ээ. Харин тэгээд ялчгүй одоо төрж өссөн нутгаа яхаас яах вэ? Зарлуулахаас яах вэ? Залуу нас барилж одоо эхэлжсэн Булган Баяннууртаа бас илэгтэй үз. Илэгтэй байлгүй яах вэ? Одоо тэнд чинь одоо өсөх насндаа одоо тэнд л өслөө шүү дээ. Одоо хүүхэд яг одоо бага нас дунд нас гэх юм уу? Тэнд л одоо тоглож одоо найз нөхд хамт олон ах дүүнтэй л өчгөнж өслөө шүү дээ. Тэгэхээр Баяннуур сумд бас илэгтэй байлгүй яах вэ? Манай одоо ч гэсэн тэнд л байгаа манай ээж их жахт. Тий. Удам байна. За бүхий удам яг хуучиндээхэндээ нөгөө бухнолдоо молдоны ийм хүмүүс байсан гэдгийг юм байлээ. Би бол одоо тэгээд сайн мэдэхгүй. Тэрний сайн мэдэхгүй. Яг одоо манай удам дотор нэг хайхтар барилж исэн байхгүй. Өөрөө хамгийн том цолонд анх хүрсэн. Тийм шүү дээ. Энэ тулгай зан сумьяны чид нартай бас нэг ураг үгүй юу? Тэгээ нэг ургийн хүмүүс бид нар чинь яг харагчууд огтоо урагтай нэг ургийн өсөлтэй. Тэгэд нутаг ус ярьсных одоо Малчин сум бол бас бүхтөө нутаг л да. Сүүлийн үед ч гэсэн Малчин сумаас залуучууд ялангуяа их гарч ирж байна. Энэ жил ихэд одоо манай аймгийн баяр наадмын төрөв үзүүлэхэд жишээ нь Малчин сумын 2 залуу үлдэх жишээтэй. Ер нь тэгээд манай гандлагаас хойш бас олон сайхан залуучууд гарч ийн шүү. Малчин сум бол бүх сайтай ийм сайхан нутаг юм аа. За тэгээд манай ганаа маань Баяннуурт
баг залуунаас өнгөрөөж жагаад тэгээд хот руу хизээ орж ирсэн юм бэ. 7 оноос өмнө орж ирсэн сураг байдаг шүү дээ, тий. За би бол яг 2000 онд нэг барилдах гэж орж ирээд нэг Завхан төгс чөлөөтийн Завхан төгс багш нар нэг Аранга. тий Арцаг. тий алдар resort орон дээр нэг 2 сар ирээтэй чөлөөтийн бэлтгэл хийсэн бит. Зөв. Тэгээд уулан тэр чигээрээ барилдаад явчих газар бас нэг хөдөө тэр жил нэг зуд болоод манайх нэг отор нүүдэл хийгээд явж аваад бас ээжийн бие муудаад. Зөв. Тэгээ яаралтай ирэхгүй болохгүй нэ. Тэгээд би буцаж мал дараа хараад ирлээ. Тэгээд сүүл цэрэгт явал буцаад өвгөө багштай 2004 онд цэрэгт яваад. Тэгээд цэргээс өвгөө харцгийн одоо алдар эсвэр дорны галтар одоо цэргийн тангаргийн баяр төрүүлээд тэн дээр бид нар нэг 3 цэрэг бэлтгэлд гарч ирсэн. Тэгээд гал гэж анх ямар байдгийг бэлтгэл гэж ямар байдгийг анх тэр цэрэг байхдаа үзчихсэн л дээ 2005 хожуу гэсэн үг л дээ. 2004 оны наадмар гэсэн үг шүү дээ. Тий. Тэгээд цэрэгт байхдаа хин цэрэг салгадах болоход хин өвгөө босчих. Надыг алдар дээр үлдээ аваад үлдээж амаг гэдэг жигт би бас тэгэл үлдээж гэчихгүй тэгэл за би ерөнхийдөө гарч маллаа гэж тэгээ явж ирсэн. Тэгээд одоо их харамс тийм л да тэрэндээ. Яг одоо яг тэгээд 2000 оноос тооцоход 6-7 гэдэг чинь 6-7 жилийг хөдөө үндсэндээ тийм ээ. Тий ерөнхийдөө 7 жил яг анх 2000 онд ингээ бэлтгэл хийж тий барилдыг гэж ингэж анх орж ирж ирснийг бодвол 7 жил завсарлал барилж эхэлж байгаа гэсэн үг байхгүй юу? Анх тэр 2 сар нэг бэлтгэл хийсэн гэж орж ирсэн. Тэгэхэд хэдэн настай байсан? 2000 онд чинь би чинь 18 тэл байсан байхгүй юу? Сайхан нас байсан. Зарим хүмүүс бол орог болцсон байх. Нас тийм ээ. Гэхдээ 2 сар бэлтгэлгээд ер нь тэр өдөө чинь одоо бас нэг жижигхэн овоо мууны наадамд ер нь байнгын барилдсан мэт тий. Гүй тэр чи юусоо барьж байгаагүй. Тий. Нэг тэр бас тийм нэрлэхүү тийм хөдөөний хөгч одоо тэгэл бас нэг задраагүй л байгаа шүү дээ тэгэл нэрлэхүү тийм л байлаа. Нэг тэр болгон яагаад барилтаад яагаад гэдэг тэгэл. Тэгтээ бол ноцлох дуртай байсан биз дээ. Тэгэл одоо нөгөө дээлтэл хонь дээр бол байнга шүү дээ тэгэл. Дандаа ах нартаа л үзчихэдэг байлаа. Манай ах хүртэл тэгэл метр чи гадаа нөгөө эсгид хэлэгж байгаа л гэрийн гадаа. Хөтлөө ноцод ахыг аяхгүй тэгэл хөөхтэй хахад тэр чин 97 8 онд жоохон хөөхтэй л манай ах чинь нэг 18 өстэй би чинь нэг 14 5 та тэгэлж үзнэ. Тэгэл заавал гарвал хоёлээс эсгид хэлэгцэл үзчихэдэг. Ах トゥ өнтөл. Ах トゥ зургуул 3 ихчтэй нэг ахтай нэг эрэгтэй дүүтэй юм зургуул 5 дахь хүүхдээ. Тэгээ би сандгийн ханх бас барилж дөнгөж эхэлчихсэн. Тэгэл та нар чи нэг үе юу? нэг үе нэг яалчгүй нэг үе ихгүй бидэд чинь. Тэгээд одоо бидний дундаас бас нэг бид нар чинь нэг биеийн хөгжил бас нэг жоохон одоо гүйцэд тогтоогүй ийм залуучууд байгаа шүү дээ. 19 20 21-тэй зарим нэг 22 3 төсрэл. Тэгээ гантлаг анх хараад манай үеийнхэн чинь оо өстө нэг ямар сайхан бие хата залуу байна. Энэ биеийн хөгжлийг ер нь одоо бид нар бол яг мэдчихлээ юм л да. Энэ төрөлхийн басна сайхан бие хата бүхэн шинж бүрдсэн хүмүүс байна шүү дээ тийм ээ. Тэгээд одоо анх тэр том дасгалжуулагч нар өвөө багш энэ тэр ер нь чиний биеийн одоо энэ пропорц харьцаа шинжийг хараад ер нь бас урам өгөхөр зүйлүүд хэлжээв. Оо хэлжсэн тэр цэгт байхдаа тэр галын наадмын бэлтгэл гарцсан байж байгаа тэр галын наадам гэвэл дээ шүү дээ. Тэгээд алдар юу хорооны тэр галын наадам л тэрэн дээр би барилдаад 2 даваад 3 4 онцтой үлдээд. Тэгээд нэг ярилцлага өгч ирсэн юм одоо хаана ямар юм өгчсэн ямар суу зурагтаар юм уу сонинд юм уу тэрний би мэддгүй. Ямарс өнгө гарцах надыг дуудаад тэгээд өнгө гарцах чинь ярилцлага өгч аваад надыг дуудаад тэгээд одоо ирээдүйтэй залуу бүх гэх юм бол одоо энийг цэргэл байна да. Нэг үгүй сэтгүүлч надаас ярилцлага авчихсан. Тэгэхэд одоо өнгө гарцах за энэ хөгт одоо ирээдүйд бас нэг улсын наадамд төрүүлэх хэмжээний Хөөх ийм хүндэ гэж ийм залуу байгаад одоо ирээдүйдээ
маш өндөр ирээдүг харж байгаа залууын нэг зэрэг л байна гэж ярьцлага өгчээсэн. Маш урам орно. Орлого явах үү тэр үедээ тэгээд би яг хөдөөний сэтгэхүйтэй тэгээд бас нэг юу ч бодсон тэгээд би хөдөөний гар нэг л гар явсан. Түүнээс өгөө орцох чинь 2005 онд цэргээс салгагдахад алдар дээр жамаг аваад үлдээ. Чи надад ингэ бэлтгэл хийгээд ингэж яв. Гэдэг ижлээсэн л заа. Тэгээ шууд өдөөгөө цэргээс салгадал явчихсан тий. Тэгээ яг цэргээс салгадаад өдөө хэдэн жил болоод эргэж орж ирсэн. 2 жил болоод үнсэн тий. Би чинь цэргээс салгагдсан жилийн сумдаа төрүүлсэн. Сумдаа шууд очиж төрүүлсэн. Цэрэг байхдаа би чи бэлтгэл хийгээд байсан. Тэгэл алдар дээр би байнгын бэлтгэл. Энэ Эрдэнэч чулуун Арсланмжтайр ангаа. Тий, хамгийн Арслан хурцсан. Тэр чинь манай энэ би чи цэрэгт байхдаа нэг сахилгын цэрэг гэж явдаг байсан. Тэгээ сахилах дээр байдаг бас нэг хэдэн зэрэг хариуцаад ингэ байдаг. Тэгээд Эрдэнэч чулуу Арслан чинь манай ахлагч байсан. Тэгээд дагуулад надыг бэлтгэлд дагуулж явдаг. Ер нь бас Эрдэнэч чулуу Арслангийн бас нэг их том бас нөлөөлөл байдаг. Байдаг байх уу тийм ээ? Ахмад ах бүх бас ер нь чиглүүлж өгсөн биш. Чиглүүлж өгсөн. Ерөөсөө дагуулад ингэ бэлтгэл сургалт хийгээд надыг ингэж аваа явдаг гэсэн. За тэгээ сумдаа яг халагдсан жилээ төрүүлсэн юм байна. Тэгээд халагдаад сумдаа төрүүлсэн. Тэгээд дараа жилээс ер нь тэгэл гот руу явж одоо барилтын бүх бол хийгээл шийдэл мэдээж арга гэрийнхэнтэйгээ ярьсан баг. Ах нар дүү нартайгаа одоо их нартайгаа ярьсан баг. Одоо дундаас л одоо шийдвэр гаргана шүү дээ. Гэр бүлийн тэр бол ойлгомжтой. Тэгээд тэрийн талаараа яриач. Ер нь яг гот руу яг зорийг зорьсон. За би чи 2005 онд халагдаад сумдаа төрүүлээд тэгээд дахиад 2007 онд сумдаа төрүүлдэг. Тэгээд Баян яг тийм ээ. Тэг баян уртаа. Тэгээд зун тэрийнхаа одоо жижиг наадмуудаар ингээд л одоо хөдөө зөндөө наадам болдсон шүү дээ. Тийм наадмуудаар нэлээд явж барилдаад. Тэгээ ерөнхийдөө урам орсон. Ер нь барилчиж болох юм байна. Сүү соёлыг түгээж. Миний Монголын сүү хувьцат компани. Гэсэн юм урам тийч одоо аймгийн том цолтонготтой барилж үзээгүй юм чинь. Тэгэл явал барилдал хаягтай хаяал унахтаа нуунал ингээд ирэхээр урам орно шүү дээ. Тэгээд ирээд намар нь ээж автай хэлээд. За би ер нь нэг барилчиж болмоор юм шиг байна. Би яваад нэг 2 жил барилдаад ирээ. Би аймгийн арслан болчиход түрээд. Аймгийн арслан болох амарх юм шиг байна. Гэж ээж автай хэлээд. Тэг манай аав ээж соёлох намал дээр ус түүхтүүд нь зарим нь сургууль соёл зарим нь тэгэл тусдаа гараад ингэ бүгд явцсан. Одоо мал дээр хоёулах нь үлдэж байгаа болохоор ч бас тэгэл жоохон санаа зовго. За би нэг 2 жил ингээд явчаад ирээ гэлчээд ирээ. Тий. Цол авчаад ирээ. Тий. Аймгийн арсланд болно гэж одоо тэгээд ам гарсан тэгэл одоо тэрэн дэлгэх хүрэл зогслоо одоо тэгээд би улсын зам болчиход ирээ. Улсын цолонд түрээд ирээ гэсэн бол бас тэгээд амны бэлгэлтээр болгоч байсан юм гэдэг. Би бас тэгээд сүйд бас тэгээд бодоод идэв. Та хүн аав ээжтэй бас ингээд ам гарсан амлалт гэж бас айхтар юм байт юм байна. 2 жил би бэлтгэл хийгээл нэг аймгийн арслан болчиход буцаад мал дээр гараад ирээ гэж хэлээл ингээд хотоор ирсэн. Тэгээ 2 жил барилдаач аймгийн арслан болж чадаагүй тэгээд 4-5 жил барилжээж. Тэгээд тэр бүх хүний одоо хүч хөдөлмөр ямар их байдгийг одоо хотор жил бэлтгэл хийгээл өдрийн 2-3 бэлтгэл хийгээл тэгэл мэдэрсэн дээ. За бэлтгэл сургалт тэгэл хотод одоо анх яг гардаж авсан багш нар за тэгэл ямар хүчтэй бэлтгэл сургалтаа хийжсэн бэ. За анх мэдээж одоож ирэл би чинь өвгөө багш дээрэл очиж байгаа. Одоо өөр хаашаач гэх одоо чиг зүгээс мэдхгүй шахал явдаа шүү дээ чинь. Тэгэл өвгөө багш дээр очиад өдөр нэг бэлтгэл хийдэг. Тэгэл өөр очих газраач мэдхгүй хаашаач явах мэдхгүй. Тэгж жаад энэ одоо Луцайхан гэдэг нэг аймгийн ч мэдэн шүү дээ. Тий, овсын өлгийн сүм. Тий. Манай тэрнтэй тэр алдар дээр тэгж бэлтгэл хийдэгсэн. Тэрнтэй зүг ингээл явал ганс хөх гэдэг одоо аймгийн ч мэдэн шүү дээ. Тий, манай Тэсийн. Тий. Уяач болсон одоо. Тий, одоо Австралид явж байгаа шүү дээ. Тэр найз маань ингээл гуруулаа нийлээл энэ Монгол гурвын юун дээр бас нэг тийм арслан гэдэг нэг клуб байсан. Одоо дахиндоо махандоо янз бүрийн юм
чиглүүлдэг. Тэрний дивжин дээр орж гуруулахна бэлтгэл хийдэг. Тэгэл нөгөө гуруулаа болохоор чи дураараа л ноцолж байгаа юм чинь тэнд. Тэгээд тэнд бэлтгэл хийгээ тэгэл өвгөн орцох дээр бэлтгэл хийдэг. Тэгж байгаа л тэгэл зааланд барилдал эхлээл нэг ганц хоёр барилдан дээр нэг хоёр дээр унаал барил. Тэгэл явж байгаа л тэгэл нэг 3 сарын дараа ерөнхийдөө гайгүй давдаг болж эхлэв. Тэгэл явсан да. Яг тэр үед одоо сайн санаж ин л та. Гэхдээ чи аймгийн цолыг нэг удаагүй автчихсан тийм ээ. Тэгээ 2008 онд өсгөлээ. 8 онд цолоо аваад харин жоохон гаццсан тийм ээ аймгийн начин дээрээ. Тэгээ 8 онд Маш сайн барилдаг аймгийн начин. Тэгэхдээ арслан болж чадахгүй бас нэг 5-6 жил болсон баг шүү. одоо 8 оноос 11 он гэхлээр 3 жил. Тийм 4 жил. 4 жил тий. Яг нь тэгээд дарсан байсан тийм. Тий. Ер нь яг хөө тэгээд гайгүй зааланд гайгүй хөөрхөн үзээд идэг хүмүүс ч гэсэн за арслан болох хэмжээнд ингээд очицсан л гэдэг. Би очиад энд үзээд идэг. Баардггүй тэгэл явж явчихсан. Нэг 2 жилийн визийг сунгацсан. Оо тэгэд нэг гайгүй барилдаад ингээд ихлэхэр чинь бөөл баяр болж байгаа юм чи өөрхий тэгэл Тэр үеэр ч одоо манай ТV мал үзэж цууд дамжуулдаг. Тэгэл маш олон үзэгчтэй өдөө орно гэхээс ярьдаг. Ийм барилдаа дамжуулдаг. Нэг барилдаа магадгүй онгоо эпир юунаас болоод алгасхтал одоо ингээл өдөө орно гэхээс үздэг байсан баг. Тэгээд аав ээж үзээд хэлсэн л байна шүү дээ. Оо тийш одоо ерөөсөө тэгэл одоо чинь барьж ихлээр телевиз чинь тэгэл нөгөө орон даяар спорт бүхийг одоо ингээл нийт орон даяар цацдаг болоод тэгэл үзэл одоо тэгэл сайн барилдад эхэлж байгаа хүүхдээ одоо хараад тэмцэн бөөн баярлал сууцгаад юм байгаа зү өсчилж яас тэгэл Тэгээд цолтой бөхчүүдийн барилдаа нэг ялангуяа. Тэгээд одоо надаас асуун одоо барилдах гэж байна гээл. За одоо барилдах гэж байна гээл. Тэгэн гутал нөгөө зурагтаа тавиал одоо тэр чинь нөгөө нарны самбарт зурагтаа болсон байсан шүү дээ айлч чинь тэр зурагтаа тавиал телевиз дээр тавьж явал тэгэл яг хуу мал хараа ингээл орж гараад үзэл завсраар тэгэл үзэл тэгэл оройн залхан. За чи яста тэглээ ингээл тэгж автаа хийлээ гэл ингээл унсаар шүүмжлээ шүү дээ хөрхий тэгэл. Тэ сайхан юм байна. Оо тэгэл бөөн баяр болж байгаа юм чи юм бид тэгэл. Нэрээ хоосоор гэж. Телевизийн хамт энэ бүхийг нэвтрүүлсэн телевиз телевиз чи бас мундаг энэ спортод энэ үндэсний бөхт бол ялангуяа мундаг тийм шинэ юу гарсан тий хийсэн суугшгүй чинь нэвтрүүлэг чинь тэгэл тэр орон даяар тэр хүмүүс үзэл одоо хүүхдүүд чинь тэгэл тэр бүхийг үзэл одоо тэр бүх рүү бас ингэж маш их шинтэж орж ингэж барьж эхэлж байгаа шүү дээ. Одоо тэр үеийг бол одоо энэ зааланд бүхэнд багтахгүй байгаа шүү дээ. Сумын заан аймгийн начингууд ч хасгаж байгаа шүү дээ. Үе чинь тэр барилж эхэлж байхад одоо ямар ч улс аймагт ороод барилддаг байсан шүү дээ. Тэгэхээр одоо улс аймагт сумын заан аймгийн начингууд хасагдаад байна. Сая ямар барилдаанд дөр аймгийн арслангууд баг хасагдах шатлаа шүү дээ. Ханаа маань ер нь хэнийг анхаарч ер нь биширж одоо бид нар ч хүн болгоно нэг юм бүхийг хараад биширдэг байсан шүү дээ. Одоо бацаа махтай багтаа нэг жоохон хүүхдүүд уучраа мэдгүй хүүхдүүд гүйж явахтаа бүх гэж ийм хүн байдаг юм байна ямар гоё юм бэ гэж одоо би чинь тэгж шүүр сарддаг байсан. Өө ер нь бол тэгэл одоо нөгөө хүүхдээ явахт наадмаар л бүх үзэн шүү дээ. Өөр тэгэл үсэх юм байхгүй яг уу сумор нутагтаа барьж байгаа хүмүүсийн үзэн. Ер нь 6 залуу цаан шүү дээ. Ер нь 6 залуу. Ерөөсөө тэгээд хайлгавчтай гэсэн яриг тийм ээ. Тэгэл одоо манишийн одоо жинхэнэ одоо хамгийн том одоо шүтэн биширч одоо тэр гэдгийг ингэ шимтэж үздэг байлаа шүү дээ. Хин нь одоо төрүүлж аврах. Хин нь одоо үсэн наадам төрүүлэх байх гэл тийм ээ. Тий. Яагаад болоос нэрэ үзэгдэл байсан. Тасбан зааны үе гэж. Одоо Монгол бүхэн нэг үе болчихлоо шүү тийм ээ. Тий. Яг нэг хоёрны үе, хоёр мөнхийн үе гэл тийм ээ. Энэ шиг одоо тэгэл дараа нь одоо та нарын үед ч одоо хоёр бүрийн үе юм ичх юм уу одоо ингээл ярих юм шүү дээ. Гэхдээ 6 зааны үе бол үнэхээр одоо бүхэн тэр юу бол их өргөсөн гэж би боддог шүү дээ. Гана маань 7 онд аймгийн начин болсон. 8 онд аймгийн начин бас хөвсгөлт тийм ээ. Яагаад хөвсгөлт очоо барилдаж вэ? Гэхдээ яг хуу тэгэл хадмынхаа нутагт анх одоо очиж барилж байгаа. 2007 онд чи би яг хуу анх аймагт барилжсан Сүхбаатарын аймагт очиж барилж ирсэн 2007 онд. Яг өвлөн нэг жоохон заалмааланд бас нэг хөөрхөн барилдсан тэгээд
хүмүүстэй ярьж байгаа. За Гэр бүлтэйгээ танилцсан байсан уу? тэр орж 2007 онд одоо чинь зааланд содморсонтой зүг илтгэл хийж тарилцал бас нэг онцлог зүг мөнх ингээд явдаг байж байгаа л тэгэл. Тэгээд шинэ хөргөн хадмынхаа нутагт очиад цол авсан. Тэгээ хадмын нутагт анх ангидч хадмын ангидч байл та тэгээд ангид ач болчихсон. Тэгэхээр манай хамтлагын маань гэр бүлийн хүн одоо Монгол улсын хүчит арслан Содном Доржийн төрсөн их ч байгаа. Тэгээд энэ яриаг үндэслээд хойш тус сонирхолтой яриа өрнүүлнэ бидэд ямарч байсан. Тэгээд хотод орж ирсэн анхны цол авцсан. Тэгээд цол авцсан хүн чинь пүүс компани утг ус гэл ингээл юмнууд ус нуурт дээр нь хийцээ холбогдсон. Ус нуур дээр хийцээ очсон юм. Ус нуур дээр ерөөсө 7 онд орж ирэл нэг 3-4 сарын дараа. Тэгэл ус нуурт олгоцсон та. Том гал дээр. Ус нуур гал чинь яг 7 8 9 оны үед ч одоо яг манай үеийнхний одоо топууд гэж хэлэх юм одоо мөнх хот авраг тийм ээ. За тэгээд манай хоёрын ган толго. Амжиргаан ган зориг бэмжээ. Ихэн бат орших гэл ингээл яг одоо өстой бужигнуулдаг залуучууд яг нэг үү. Яг л нэг үе гарч ижсэн. Яг энэ эдийг жоохон залгаал баасан хүү энэ төр гэл гарч ган бадрахын ган зориг. Тэр идтэй бол тэгэл өстой ачинтлоо л даа гэсэн. Оо тэглэг байх. Тэр ингээл одоо би бэлтгэл хийж л өдөө хүртэл бас гайваа хөрхөө амгарсан болтлоо явуулаа шүү дээ. Тэгээ би энэ хэдийн нэрийг яагаад дурдаад байна гэхээр энэ хэд маань нэг ингэсэн Монголын үндэсний бүхэн холбооноос зохион байгуулсан МКАД уурсган гэж маш сайхан сонирхолтой барилдаан болдог байлаа шүү дээ. Энэ барилдаанд увс нуур дэвжээ бол том цолтонгууд ихтэй. Гэхдээ тэр нэг тэр чинь 10 оных нь илүү хэд оных нь лээ дан баг аймгийн цолтой. Тэгээ 2010 он тийм дан аймгийн цолтой тэр залуучуудыг онглаад тэрэн дээр бол гэсэн энэ хэд маань одоо маш сайхан барилдсан юм аа. Хүмүүсийг ялангуяа баасан хүү маань тэгэд аймгийн зам байлуу. Тий. Баасан хүү маань бүр одоо энэ томчуулыг баг ихэнхийг хайсан. Бараг тэр чинь хувийн дүнгээр төрүүлчлээ юм да. Баасан хүү барилдаг чинь дараагийнх нь үлээ. Эхнэр дээр нь та хэд барилдсан. Эхнийх дээр одоо бүрэн төгсөний Батцуур начин чинь аймгийн ярсан байсан. Аймгийн начмээс юм хаа. Батцуур чи 11 оны. Улсын начин Батцуур. Тийм улсын начин Батцуур. Тий. Одоо хамгийн том цолт нь Батцуур ган зөрөг хоёр байсан шүү дээ. Хоёр аймгийн ярсан. Тэгээд хин одоо энэ хоёр аврагч нь аймгийн начин байсан. Тэгээ би Бадрахын ган зөрөг хайдуугээд тий манай одоо дэлгаач аймгийн ярслан хайдуу. Тий ундаг залуу байсан шүү дээ. Тэр аймгийн начин байсан. Тэгэл би тэгэд ингээл анх орчихсон. Тэгээ хоёр дахь барилдаан дээр нь бас орж ирсэн. Божигнуулж ирсэн тий. Тэрийг сайн санд юм аа. Бусад галууд дэвжээд ер нь том цолтой бөхчүүдээ голцоо шахаж оруулж ирсэн. Увс нуур болохоор бүх ихтэй ундрах ихтэй ч гэсэн яг нэг үеийн залуучуудаа тэр одоо бас бодлого гэх юм уу эсвэл бодлого юу байсан би тэрийг бол сайн мэдэхгүй л дээ. Тэгээд ямар ч байсан энэ хэдэн залуучууд гарч ирээл өстө божигнуулж ирсэн. Нэлээд дээш явсан тийм ээ. Тий тэр чи яадаг үлээ дээ. 4-р байранд ордог үлээ. 3-р дээш явсан. Тий тэгдэг баг. Тэр үед ч одоо говьалтай амир байлаа. Сэлэнгэ амир байлаа. Тэгэл ер нь болгон гэл ер нь арангаа гэл сайн байсан. Усын цолтгууд ихтэй байсан. Тэгээ анаа маань яг бүх сонирхогчд харддаг л та. Нэг тийм байглаасаа өгдөлтөө тийм нэг одоо чиний нэг хочоод байдаг штэ. Тэ. Сонсч байсан тийм ээ. Тэгвэл янз хоч хүмүүс өгцөн байх. Манай ихэнх бодно анаа одоо сонирхогчд нэг сонин гэх юм уу гоё ч юм уу очтой. Эртний хүн гэж. Тэгээ яг хальт одоо гээд харахад бол тэр бол мэдээж магтчил хэлж байгаа тийм сайхан. Тийм шүү дээ. Тэ эртний сайхан тэр нэг хүний нэг бие хайруу түүш царай зүс хөл гар алхаа гişгэ. Тэгээ энэ нэрийг ер нь их ойроос өгсөн үү? Хинээс анх сонсч байна. Мэдхгүй ерөөс хинээс хин яаж өгсөй мэдхгүй тэгэл хүмүүс чинь тэгэл янз янзаар оч өгсөн байж идэв шүү дээ. Тэгээд одоо тоодгүй шүү дээ энэ дэр чи би. Бидний үеийн ярьдаг энэ нэг яг эртний үг шиг. Тэр гарын нараа, хөлийн нараа. Тэгэл барилдаан нас нэг тийм одоо ойлгомжгүй гэх юм уу эсвэл одоо юу гэж хэлэх юм дээ нэг тийм. Одоо чинь чөлөөтийн суурьтай хүмүүс чинь нэг хөл авдаг тийм ээ. За саамчуудын суурьтай хүмүүс чинь нэг ташаатай ингээл барилддаг. Манай хүн болохоор яг цэвэр үндэсний бүх юм барилдаантай. Ярдаж барилддаг. Гараал давхар хамдаг, татж авчраад ишгэлдэг. Ийм онцгой содон барилдаантай.
Тэгэхээр энэ мехнүүд өөрөө сурсан маань оцолж иж заалга. Ерөөсөө л тэгэл нэг мэтгэлээ хийцэлж идэв шүү дээ. Яг энэ хавирах бол ерөөсөө тэгэл миний тэр байглаас үн тийм юм шиг байгаа юм. Хүүхд байхасаа сурсан. Тийм юм шиг байгаа яа. Тэгээд яг одоо заалгаж болвол нэг хах тэр хавирыг одоо яагаагүй санагдаад. Ерөөсөө л яг одоо цаанаасаа тэгээд одоо хавирах тийм авьяас байсан юм шиг байна. Хүүхд байхасаа. Тий. Зүр хаанаас л бүр залуу өөх байхдаа ерөөсөө тэгэл нөгөө дээлтэй ноцолж явахдаа л дээлийн хаанаас л хаанаас барай л хөлөө явуулдаг. Тий. Би жамаас нэгэн бүр асуу гэж. Уншин гэдэг. Тэ тэгээд тэр нь бүр сүүлээр рүү дархан болно гэдэгсэн. Би жамаас бүр асуумаар санагдаад байдгийг. Чи ингээд барилж дуусчаад баахан хуямтай хавирчаад гэртээ очиход чиний хөл гар хөхөрсөн хавцсан байдгүй. Байхгүй. Би чамтаа нэг барилж жагаад бараг сар дагуулсан. Тас гээл жилбэн дээр буусан. Амар хатуу. Ер нь хүмүүс зөндөл хавируулж байсан л та. Тэгэхэд бас хөлний тийм сурц хүч юм уу юу гэх юм. Очоод үзсэн чинь ингээд овоогоод хавдцсан. Энэ өөрийнх нь хөл бас өвдсөн л байхтаа л гэж бодсон. Тэгвэл өвддөггүй юм байна л да. Тэгээд сурцсан тийм хатуу. Тэгээ өвдчих юм байдгүй шүү дээ. Тэгээ хүмүүс харин хөл хөртөл өшглөө хийчлээ л гэсэн. Тэгчтэй шүү дээ. Олон хүний үүдийг хөрүүлсэн баха тийм ээ. Тэг яг дээр мэдээж барилдааны мехний онцлог л байна л да. Тэгэж хүчтэй өшгөлж ийж бас даваа. Зөөл өшгөл унахгүй л да мэдээж бас. Тэгээд мэдээж одоо хүнийг барилж ийж унгыг гэж одоо барилж ийж ямар зөөл очил өшгөлж гэж тэгэл аль болох унс боломжтойгоор хавирх байлгүй өшгөлөгч гэж хавирж байгаа шүү дээ тэр чинь. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын сүү хувьцат компани. Хавирда Овсаймгийн малчин сумраад нэгэн хэвжирмэг хамгаалах газрын бохоо. Улаанбаатар цагаатган дамжуулах сүлжээ хувьцат компани аймгийн гурсарсан оюуны ган тулаг. Овсаймгийн малчин сумраад овсноор дэвчэний аймгийн гурсарсан ган тулаг улсын чин ган тулагаар гурав давлаа. Сайлиг үсээ бэрсэн саабар хавирлаа. Хавираа сонгоод очихлаа. Тэр жигтэн годоо Овсаймгийн малчин сумраа Улаанбаатар цагаатган дамжуулах сүлжээ хувьцат компани овсноор дэвчэний аймгийн гурсарсан оюуны ган тулаг улсын чин Батсиягаар дөрөв давлаа. гэж хэлэх байна. За мөн даастайхан давхар хамлаад Овсаймгийн малчин сумын мэрийн аймгийн гурцсан алдар спортын хороо цагаан шагаал компани аймгийн гурцсан оюуны ган тулаг аймгийн ослон намсраж Гурцарсан хоёр дахь маран давхар хамлаа. Давлаа. За Соломон сайхан урдтай сайхан хийж өрөлдөж байна. Гурцарсан ган тулаг. За баруун толдоо мушиглаа. Гүцэлээ. Баруун толдоо мохор тонгороо давлаа. Овсаймгийн малчин сумраад овсноор хүндэмж Улаанбаатар цагаатган дамжуулах сүлжээ хувьцат компани аймгийн гурцарсан оюуны ган тулаг улсын чин Чулуунбаатар тав давлаа. Араар нь хашаад мордлоо. Буцаагаад хавирлаа. За ерөнхийдөө барилдааны санаачлагыг бол хурцарсан ган тулаг авч өрөлдөд байна. За баруун талдаа хутгалаад түрүүнээс шууд хөмөрлөө. Овсаймгийн малчин сумраад Улаанбаатар цагаатган дамжуулах сүлжээ хувьцат компани овсноор дэвчэний аймгийн гурцарсан оюуны ган тулаг улсын өсгөдөрний чин Инкватар тав шуугийн 8 шилгарч үлдлээ. Ерөнхийдөө анхнаасаа барилдааны санаачлагыг авч өрөлдөд авлаа. Баруун талдаа хавирлаа. За хавираа дамжаад ардмаараа далсан шуудганы барьсан дүрсэндээ. Атхан дөгсийн баруун гар бол үндсэндээ ямар ч барьцгүй л байна та. За түрээд хөөсөн. За бүтэн бүр дамжаад ардмаарлаа. Сүрхийл барьцатгууллаа та. Овсаймгийн малчин сумраад Ария Монголи компани аймгийн урцарсан ган тулаг аймгийн оросон отхон дөгсөөр гурав давлаа. Аймгийн орос амар зэрэг хурцарсан ган тулаг нарын барилдаа мордогийн сөрж хутгаа болгосон дагуулж хөмрөө хутгаа болгоод дуудлаа хавирлаа давлаа. Овсаймгийн малчин сумраад бүхэн овсноор гал Ария Монголи компани аймгийн урсарсан оюуны ган тулаг аймгийн оросон амар зэрэглаар хоёр давлаа. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын сүү хувьцат компани. Одоо анх барилж байхдаа ийч тэгэл нөгөө золгоо барилтанд хүрээл ундаг тэгэл тэрнээс өмнө Учраалыг гээл гараад ирсэн.
Тэгдгээс яг сүүл рүүгээ болохоор бас нэг жаахан тогтож барилдаг гэл ингээл хүмүүс золгооны барилдаа сур гэл. Тэгээ сүүл рүүгээ бас нэг золгож ингэж барилж. Сумын заан залуу цэрэг тэр бөхөр гөмөргөнд анх гарч яхад мань хэдийг ингээл тойргийн барилдаа ингээд барилж яхад жим бол бидрээс их байсан шүү. Булчинтай. Хэд байсан анх. За би нэг 80 орчимд байсан болоо. Цэрэгтэй байхдаа би чинь нэг 78 хэлгээр онтой зэрэгээс салгаж ирсэн. Тэгээд нэг за хөдөө за 85 90 байсан байлгүй тий. 90 байсан ба тийм ээ. Их гоё тийм булчинлаг ясархаг тийм л залуу байсан. Яахад нэг байгалийн бэр суулгадаг. Тэгээд худгал татдаг байдаг шүү дээ. Тэр чинь тэгэл худгаар бол устдаг худгал татдаг. Тийм л эсэ. Одооныхоор бол штанга тэгж л хийдэг байсан. Тийм штанга хийжсэн байгаа. Одоо тэр ерөөсөө тэр чинь гарын таталтын л юм сайн хийжсэн шиг байна. Аа. Одоо тэр миний татаа тавираад байгаа чи бас тэр худгийных л баг. Тэгээд хотод орж ирээд 17 минуттай тэгээд ингээд салаавыг гэдсэн бэлтгэд байхад ямар хэвсэн юм. Одоо тэгэл нөгөө хөдөө сайхан байж байгаа л одоо яг нөгөө Өөр орчинд дараад ирлээ шүү дээ. Өөр орчинд дараад ирлээ. Оо мэдээж гоё ойлгүй байх уу тэр чинь нөгөө чөдөтийн зааланд орол нэг 2 сар бэлтгэл хийжсэн. Амар гоё мэдрэмжтэйс. Одоо ингээл бөх болох юм гээл. Тэгэл нэг ихчээрээ нэг орцох авахлуулаа тий. Тэгээ хажууд нь ажлын нэг арс ширний юм сугдаг нэг арс ширний чейнж авах байсан тэрэн дээр очиж шүнжэнгөө нэг ширийн сунгаж хөлдөөдөх сунгаад ингээд татаал сунгаад том болгоо хатаад хатасаар банзан дээр ингээд сунгаж татчаал хатдаг шүнжэнгөө тэгж хатж хөлдөөж байгаа л өөрөөр очиж нэг жоохон удаж байгаа л тэгэл үддээс хойш бэлтгэл дээр очиж. Ганаа маань одоо бас өрмөц ажил хийдэг байсан байна. Шир татчих Цайз. Тий цайз дээр шир татсан гол тэгэл тэр айлын гадна л яаж байгаа ч айлын гадна тэгэл тэр айл руу орж унтчаавал тэгээ босч нэг хоол идчихвал тэгэл хаа байсан яаран өглөө их чинтэй байдаг гэсэн тийшээ очичаал тэгэл буцаад бэлтгэлээс гараад тэр айл бочдөг тэгэл нөгөө ширийн шүн сонгодог тийм л ажилтай байсан. 8 оны начин 11 оны арслан энэ хугацаанд хаан айл аймагт очиж барилдсан бэ. Би бол мартсан л байна л. Би өөр нь хүмүүсийг ер нь бас үеийнхнийгээ санддаг юм. Тэгээд яг амтлахыг бол энэ тэнд онцлаа. Чи харцаг болсон тийм ээ? Тий 10 онд өвст. Өвст харцаг болсон. Энэ талаараа яриач. 8 онд яг анх Өвсгөл аймагт барилдаж очин болол тэгэл 9 онд Эрдэнэтэд барилдаад Эрдэнэтэд 4-ийн даваанд тунсан. Хэн тунсан? Одоо энэ Аврын Батмөх. Батмөх маань зам болдог лу. Арслан болдог. Арслан болдог. Тий. Үнд Бачулуун тий. Начинтай үлдээд. Бачулуун начинтай үлдээд. Тий. Тэр үчи Бачулуун чинь аймгийн заагаас аймгийн өссөн шүү дээ. Аймаг зэрэгт бас төрүүлж өгүүлсэн байлгүй яа. Нэлээд бас арслан болох хэмжээнд тий хэмжээнд очсон ч юм дүүр дүүс тий. За энэ он тэгээ Эрдэнэтэд яваа. Төлөвлөгөөн рүү. Тий одоо тэгээд унтж байгаа ч яах вэ тэгэл. Тэгээд 10-нд Өвс аймагт очиж 10 би чинь 10 оны бэлтгэл дээр бас нэг нуруу гівдчихэд ерөөсөө бас бэлтгэлд гараагүй. Өвс нур дээр гараагүй би содмыг дагаад содонтой цугийн төр урах дээр гарцсан. Чи баг бэлтгэл хийхгүй шахав тэгэл нэг нуруу өвдөд төвчөд орж ирж нуруугаа барилдаг. Тэгж байж байгаа тэгээд шууд ус татж барилдсан. Тэгээд 7 дээр энэ инх хоёр очсон шүү дээ. Даваасан бүг. Тийм итүүлээд томчтой барьцгаа итүүлээд. Чи яг та 2 сэнжиг барьж авал. За барьцанд хүрээд авал одоо арггүй хийж бодвол явж байгаа тэгээд. Сайвширсан чи. Тий тэгс ганцхан гэж эргээд барьцгаа итчихсэн. Тэр жил бас ер нь тааварт орцсон тийм ээ. Хамгийн түрүүнд нэрлэгдэжсэн л эзэн усад бол бодвол тэгээд сайн барилдсан юм чинь. Тэгэл ерөөсөө уст очиад гэсэн чинь хүмүүс чинь тэгэл ерөөсөө за гант тулгаас өөр дөрвөлөх алхах гэж байгаа юм. Хамгийн сайн байсан Басгүй их сайн байсан. Басгүй 5 дээр тунж хаяад. Тэгээ 6 дээр тайлгч хайд. Тэгээд 7 дээр их хоёр. Инх хоёр бас тэр жил арслан болсон уу?
Ихээс тэр жил арсан байсан. Ер нь Арслангууд л унаад ижлээ. За тэгээд тэр жил бас харцаг гантлаг бол заалан бууж унасан тийм ээ. Томжууд. Тий, яг л тэгэл нэг даваал хоёр дээр дандаа л чэйжэнд барилдаг нөгөө авраг Арслангуудтаа л үзэж таарна. үзэн тэгэл 3 даваал 4 дээр дахиад нөгөө авраг Арслангууд дээр л очдөг тийм л эс. Тэгэл 11 он боллоо. 11 он болсон аймагт мэдээж барилдах бодол байсан байл төлөвлөгөө. нөө тэглэв яхаа. 11 онд чинь би чинь олон аймагт барилцсан. Тэр чинь нөгөө он жил зарим наадмын өмнө гээд одоо анх завхан 6 сая 20 хэдэнд болдог лөө. Одоо содонд орж Арсланбүтээр яваад. Тэгээд эн чинь ерөнхийдөө зорилгын төрөлх хичээл явж байгаа шүү дээ. Тэгэл очил байх. Хоёрын даванд одоо энэ улаалцсан. зөв. Улаалцсан хөлөө авч цацуулаад байх. Улаалцсан хөлний улгаач бас тайлаа. Тэгээд тэр жил чинь дахиад булганд барилдах гэж очиж хасагтаад Эрдэнэтэд барилдаад 4-ийн даванд Хасагтаад гэдэг нь яг оруулаагүй байхгүй. Булганд очиж барилдах гэсэн чинь оруулдаггүй. Тэгээд чи шууган баян нуурын хөцтэй. тий. Тэгээд Булганд ерөөсөө наадмаар барилж үзээгүй шүү дээ. 2-3 энэ наадам 2-3 наадамд очиж барилдах гээд оруулахгүй хасагдсан шүү дээ. тэгсэн үү. Тэгээ за эсвэл бас ойгоор нь очиж барилдах гэсэн чинь бас лаасч юу оруулахгүй л хэлээ. Тэгээд Эрдэнэт тэрж барилдаа 4-ийн даванд санжаад амт гонаад. Зөв. Санжаа ч нэхэд аймгийн Улсын зам. Тийм улсын зам. Боо биш улс. Юу аймгийн Тэр жил зам болсон. тэр жил зам болсон. Тэгэхээр чин зэргийн урт заслан Тий. байсан. Чанга таарчээ. Тий 4-ийн даванд таарсан. Тэгээд дараа нь ховдод одоо яг наадам тэгээд нөгөө тэгээд улсын наадамд ирж барилдаа 4 дээр габал тарсан дунаад. Аймгийн харцаг гантлаг. Тий. Улсын зан гамбатта таарж байгаа Тий шүү дээ. 4-ийн даванд улсын наадмаар. Нулаар. Тий нуулаар таарч байгаа. Габатарсан одоо идэвсэн. Тэр чинь 10 төрөлцөө одоо дахиад айлтгээл дөрүүлэх гэж байгаа юм чи одоо тэгээд идвэлгүй байх. Тий Арслан гамбат. Тий. Арслан дээр очсон байна. Овс аймгийн баруун төрөн сүмэрэ талдрын дэврэ спорт төрөний их Монгол улсын ирсэн Гамбат аймгийн арцаг ган толгоор дөрөв давлаа. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын сүү хувьцат компани. Тэгээд юу штэ тий ховдын наадам чинь тэр жил онцгой болсон штэ. Тий ховд аймгийн 80 жилийн байгаа. 80 жилийн. Тэгээд 512-ийн хорц шүү дээ манай ганаач тийм ээ. Тэгээ анх одоо аймагт 502 бүх барилдуулж цолоолгож байсан. Наадам тэгээд хайшаал өвстөө очих уу бас өөр газар бас нэг наадам байсан юм а тийшээ очих уу гэдэг ингээд эргэлзэж байгаа. За ховд явъя гэл тэгэл. Тэгээ ховдод очсон. Гуайнаас асуусан уу зүгээр өөрөө зэн совингоор зүтгэсэн үү? Тэгээд өөрөө л содном та ярьж байгаа содмыг тийш явах гэж нэхлээр тэгэл зурд байгаа явчихж байгаа. Тэгээс нэг ах тэр хүмүүнээс асуугаал ингэхгүй тэгэхгүй гэхэд тийм байдаг юм дөө ерөнхийдөө. За тэгээд наадамд очлоо бүртгүүллээ 512 барилдсан. Ховд ч бас дөвхтэй газар шүү дээ. Тэгээд одоо ямар учиртай таарч яаж гарч ирэх юм талаар яриач гэж. За ерөнхийдөө доогуур даванд гайгүй одоо хинтээ таарсан сайн санддаг юм аа амархан даваал явсан. Тэгээд тав дээр улсын начин цог хоёр тэржил начин цол авсан байсан. Тэгээд тав дээр цог хоёр начин аваад. Тэгээд цог хоёртай барилдаа 6 дээр одоо бимжээ барцсан. Зөв. Атыг авсан. Бимжээ барцахтаа бас баярлж явдаг. 6 дээр авч. Тэсний найцгаа гармар. Тий. Ялчгүй нэг үеийн одоо найзууд шүү дээ таад чи тийм ээ. Тий. Тэгээд 7 дээр одоо тэгэхдээ аймгийн арц болсон алтан гэрлэгээд. Эс тэрнтэй томноод. Тэгээд 7 доод 8 дээр одоо манай содонд орж арслаа. Гаргаж өгöd. Тий гаргаж өгöd бас ерөнхийдөө тэгэл очсон зорилго бол бас тэгэл төхөж өгөх хичээл гэж байгаа. Тийм үү бас тэгээд содонд орж арслын үеинд бас тэгээд
энэ сайхан цолон төрсөн. Тэглгүй яах вэ? Тий. Тэгж. Тэгээд 9-ийн даваанд энэ 8 даваа тэгээд нэг Арсан цолыг ингэж Шаад өгч байгаа. Тий. Тэгээд 9 давсан нуус царсан цол олгоно гэдэг. Тэгээд 9-ийн даваанд соёмб гэдэг. Амьдсан та. Ховд их тийм ээ. Тий. Тэгж дөрүүлжсэн. Тэр бол юу л да бидний үед ч юм бас Арслан болчоосоо гээд ингээд харж ирсэн хэдэн сайхан шичинсэн аймгийн ачин харцаг цаана байсан. Тэгэл тэр хамгийн одоо улгой нэгнэнд гантлаг маань явдаг байсан. Тэр дүгнэлтийн хүмүүс юун дээр өгж ийн гэхээр заалны барилдаанд тэр хэр барилдаж байгаа гэсэн. Бүтэн жил тийм бүтэн жилийнхээ сайхан барилдаад ганц барилдаа болчихсон шүү. Гантлаг маань ийм байсан шүү дээ. Зааланд томчуудад бас их халгаатай. Ямар ч том цолтой авраг арслан маань заан гарцуудыг хайдаг. Ер нь бол тийм барилдаан тийм өрмөц тесэрдэг, давхар хандаг, хагалж хавирж өшгөлдөг, цогтөг тийм бүх. Тэгээд ер нь бол яг л тэр жил бол ер нь тааврын 1 номерт байсан шүү. Хурц арслан болж ирээд одоо бүх хэрэгэн дөрөөлтөд дэрэм дэвсэлц бас сайхан тийм ээ. Нөгөө одоо бас л одоо үеийнхэн нөгөө доор одоо ингээд том зөвлөлтөд гэдэг байсан. Тэр бол бас гайгүй болоод ирсэн юм. Хурц арслан юм чи. Одын шал өөр болдгоо яг хөө. Яг хөө одоо хамгийн анх аймагт 562 их барилдуулж тэрэнд хурц арслан болсон. Яг 562 ихийн хурц арслан гэдэг надыг ирмэнд оруулдаг байсан хурц арслан. Арслангуудын дээр зогсдог. Яг хурц арслангууд дотор болохоор бас тэгээ хамгийн доотлолт нь тэгдэг байсан. Сүүлд л ирмэнд оруулсан болохоос тэр үед ирсэн. Тэгээ ирмэнд оруулдаг болохоор заа гэдэг. Тэгээд ирээд намрын анхны барилдаанд дээр чи өгөн дөрөвт ирчихсэн. Шал өөр болж байгаа юм чи. Өөр ирм таарж байгаа өчрөө хүртэл шал өөр болоод эхэлж байгаа юм чи. Тэгээд дээрээс нь сэтгэл зүй. Тий. Би ч арслан хүн шүү дээ. Хурц арслан хүн шүү дээ гэж бодохоор тийм ээ. Тий. Хэд төрүүлсэн аймаг зэрэгт? За аймаг зэрэгтнийх олон төрүүлээг бах уу? 2 төрүүлсэн юм доо. Шүүг бол зөндөө баг тийм ээ. Шүүг бол зөндөө баг. Сүү соёлыг түгээгч Миний Монголын Сүү хувьцат компани. Спортын хороо харгант замхаг компани өөх улсын шин начин Амрын Батмунх аймгийн арслан тангадаар давлаа. За баруун хөлднөр дэрлээд мэхэнгүйсэж байна. Сонирхол төвөрлөлтөнд улшмын дуу дуугаан аваад гарч байна. Ховс аймгийн малчин сумын хрият нийгмийн хэв журам хамгаалах газар Асма пресс компани өөх аймгийн хурцлсан оюуны ган тулг аймгийн арслан бүрэн төгсөөр хоруу давлаа. Монголын барилгачдын холбоо барилга эмэн сайттай хамтран жил үрийн 9-р сарын ихэнх зохион байгуулахаар шийдвэрлэсэн. За хойдон жил бол барилгын салбарын төвөгт 90 жилийн ой болох. Энэ хүрээнд бол өнөө жилийн нээлтийн барилдаан сайхан болох баха. За ингээд аймгийн арслан ган тулгад аваж улсын нэчим Батмунх хунлаа. Шуудагдсан барьснаас тэр чигтэн дайрч түрээд харалж ицаар илүүрхийж давж байна. За бүхэн барилдааны 6-гийн даваанд улсын арслан Мөнхбаатар за докторчлаа Санжигны өрсөж бяртай байна да Арслан Баяр Арслан. За улсын арслан Эрхэн Баяр давж аймгийн арслан ган тулгунлаа. За бярч гэж ирнэ ойгүй арслан да. Сумын хрият нийгмийн хэв журам хамгаалах газар Улаанбаатар цэглэгэн түгээс үлжээсэн компани бүх аймгийн урсгалан ган тулга. Пресс компани бүрэн сайхан зүүн талд нонгодлоо цацлаа. Сүлдвэнд бэр спорт хороор New Progress компани аймгийн арслан бүрэн сайхан давлаа. Ховс аймгийн малчин сумарт нийгмийн хэв журмыг хамгаалах газрын бүх аймгийн урс арслан ган тулганыг давж байна. Улаанбаатар цэглэгэн дамжуулах сүлжээ компани урс арслан ган тулга давлаа. Wow!
урсарсан ган тунгалаа Сайнхүү Казак төмний үндэсний уламжлалт баяр нааврын зөвлөсөн аймаг зэргийн цолтой хүчүүдийн барилдааны 3-ын даваа гэлж аймгийн нарсолонгууд амлж авсан бүхчүүдтэйгэн барилдахаар зүүн баруун талын хэсгүүнээс дэвэн дэвсээр очилсан шавцгааж байна. Тэгэмсэн. Саа согдож хашиж мордоод махыг үцээлээ. Овс аймгийн малчинс Мариат Улаанбаатар цахилгаан төвөг сүлжээ компани бүх аймгийн урсарсан ган толгой аймгийн чин даваад орчоор 3 давлаа. аймгийн урсарсан отгөрөлтэй сумын цан Цэвэлдөвчөр аймгийн урсарсан ган толгойтой сумын цан пүрэв гарднаар тус тус унаалтаа арчээ. Урсарсан ган толгой сумын цан пүрэв гардтай бүхэн бэрэлтэн 4-ийн дунд унаалтаа арсан барьцуулаа дэвнэ. Сумын цан пүрэв гард бүхэн бэрэлтэн 3-ийн дунд аймгийн арсан пүрэв сайхныг уран гоё хотгож явдаг ширээ дулсан. За сөрч тахимтлаа. Овс аймгийн малчинс Мариат нийгмийн эвжирмийг хамгаалах газар Улаанбаатар цахилгаан дамжуулах сүлжээ компани Хувьцат компани аймгийн урсарсан ган толгой давж сумын зам пүрэв гард явдаг ширээ бодлоо. Шууд өгний версэнс гол очгоо өгөөд мхэн гүцээлээ. Овс аймгийн малчинс Мариат аймгийн урсарсан ган толгой аймгийн чин Ямбуугаар 5 шөвгийн 8 шил гарч үлдлээ. 6 давж шөвгийн 4 шил гарч үлдлээ. За Батсайхан арцгийн хувьд урд мань аймаг зэргийн золтой өгчүүдийн барилдаанд нэг удаа шөвгийн 4 төлдөж байсан. Баруун талд авираа төрлөө. Овс аймгийн малчинс Мариат нийгмийн эвжирмийг хамгаалах газар Улаанбаатар цахилгаан дамжуулах сүлжээ хувьцат компани аймгийн урсарсан оюуны ган толгой аймгийн арсан бачиргалаар 6 давж шөвгийн 4 шил гарч үлдлээ. Эрхэм мөндөд үзэгчтэй Казак төмний баяр Наврузын баяр сэрүүлсэн аймаг зэргийн золтой болон залуучууд оролцсон хүчит 256 бүхэн барилдааны 7-гийн даваа хэллээ. За дагвар шууд өгний барьсан дүрээ давсан барьцны хөдөл ган толгой хувьд давуу удалтай болж таа. Хараа хашаад мордлоо. За хонгодлоо дахин баран дагвар хамлаа дагуулаад хөмөрлөө. Овс аймгийн малчинс Мариат нийгмийн эвжирмийг хамгаалах газар Улаанбаатар цахилгаан дамжуулах сүлжээ хувьцат компани аймгийн урсарсан оюуны ган толгой аймгийн арцаг Батсайхнаар 7 давж Наврузын баяр сэрүүлсэн аймаг зэргийн золтой хүчит 256 бүхэн барилдаанд үзүүр түрүү даалтахаар шалгарч үлдлээ. За өнөөдрийн барилдаанд Овс аймгийн 2 бүх үзүүр түрүүн шалгарч үлдэж байна. Казак төмний баяр Наврузын баяр сэрүүлсэн аймаг зэргийн золтой болон залуучууд оролцсон хүчит 256 бүхэн барилдааны 8-ийн даваа хэллээ. 8-ийн даваа шалгарч үлдсэн аймгийн урсарсан ган толгой аймгийн зам баасан хүүнэр үзүүр дөрвөл алтахаар барилдан талбарт гарч ирлээ. Казак төмний Наврузын баяр сэрүүлсэн үндэсний бүхэн барилдаанд бол Овс аймгийн 2 бүх үзүүр дөрвөн шалгарч үлдлээ. Сайн жугаад нэг баруун Аас үгийн баруун унгаар тодорхой барьцгүй яваад байна. Ингэж бод нэг баруун хутгах. За хоёр сугаар нь огшоогоо харцгахдаа бариад авлаа. Харин барьцны хөдөл ган толгот давуу удалтай барьцууллаа. Гэхдээ маасан хул элдвтэй дайл унагсан он дунгажтэй гэж бодлоо. За наа шавирлаад дуудлаа. За давууллаа. За хутглаа. Шавирлаа. За хоёр засвал хөлийн зэцтэр очлоо. Чимэтэрж начилан шийдвэр гаргах багтаа эндээс. За баруун талаас шууд өгний барьсан дүрлээ. Казак төмний баяр Наврузын баяр сэрүүлсэн аймаг зэргийн золтой хүчит 256 бүхэн барилдан зараар хашаад мордлоо. Эрхэм мөндөд үзэгчтэй
Навруцын баярсаруулсан аймаг зэргийн зултай өчид 256 бүхэн барилдаанд Овс аймгийн Тэс Мариат төвийн бүсийн захиргаан дамжуулах сүлжээ компани алдартай бүхэн дэвчэнэг аймгийн цан төрөөгийн баасан хөдрүүлж Овс аймгийн Малчинс Мариат нийгмийн хэвчрэмийг хамгаалах газар Улаанбаатар захиргаан түгээх сүлжээ компани хувьцаат компани аймгийн урд зарсан оюуны ган тулга 7 даван үзүүлэлээ. Сүү соёлыг түгээгч Миний Монголын Сүү хувьцаат компани. Эрхэм хүндэт үзэгчтэй таалгачлал хувьцаат компани Эвийн Бовны баярсаруулсан аймаг зэргийн зултай 10 дахь удаагийн барилдааны 7-гийн даваа эхэлж байна. Өчигдөөгийн барилдааны 7-гийн даваанд аймгийн урд зарсан ган тулга аймгийн ярсан амар жаргалыг амлаж аймгийн ярсан Батулцын аймгийн ярсан Гончиг тавхай нарын даваанд тонож барилдахаар боллоо. Аймгийн ярсан амар жаргал аймгийн ярсан ган тулга нарын барилдаалыг үссэн барьсан төрлөө. Амар жаргалж бас шаламгай сайхан барилдаантай богтоо. Ган тулгын хувьд бол одоо зоримог дайчин сайн бэрдэж мушиглаа. За барилдааны хий эгзэг таарам тун өнгөн даваа боллоо одоо. Овс аймгийн Малчинс Мариат Овснуур бүхэн дэвчэний аймгийн горсорсон оюуны ган тулга таалгачлал хувьцаат компани Эвийн Бовны баярсаруулсан үндэсний бүхэн барилдаанд түр үзүүрүүл алдахаар шалгарч үлдлээ. Аймгийн амар жаргалаар 7 давлаа. За далгачигрийн Эвийн Бовны баяртай зориулсан Монголын үндэсний бүхэн холбоо үндэсний томоохон үйлдвэрлэгч далгачгэр компанитай хамтран 10 дахь шилдэн зохион байгуулж байгаа аймаг зэргийн цолтой өгчүүдийн уламжлалт барилдаанд урам их хүч чадал авсан багаран шалгаран тэргүүн барилдах шалгаран үлдсэн аймгийн урт зарсан ган тулга аймгийн залуурчлан Батулцын нар барилдахаар зүүн баруун талын суултаа хамруулан барилдааны дэвшинд гарч ирээд байна. Цагаан тулгаараас элэг үсээ барьсан төрлөө эндээс дотуурдан авирлаа дотуудлаа. Хоёр дахмаар давхар хамах мэхүүд хийж устаамгаал хийдэг өгтөө. За урд зарсан ган тулгын хувьд бол энэ намар өвлийн барилдаанд ерөнхийдөө бас цөв төрхөн барилдсан. За аймгийн ярсан Батулцын аймгийн ярсан амар сайхныг өвдөгшрөө дуулж байгаа дөрвийн даванд өвдөгшрөө дуулж байгаа барилдааныг харуулж байна. За 5-ын даванд аймгийн ярсан Золбоог баруун талдаа мушгаад авсан аймгийн ярсан Батулцын. За 6-гийн даванд Өвсгөл аймгийн ярсан Гавигтай тонож барилдсан. Мөн бас баруун талдаа бярдаж мушгаад тойрууж мушгаад авсан байна. За Гончиг тавхайтай 7-гийн даванд барилдсан байна. Барилдаанд давхар шуудагны барьсан мөргөө тэндээс өргөж гарч ирээд авчээ. За хурцарсан ган тулгын барилдааныг харуулж байна. Дахин донгууд нь дагуулж мушгаад авсан барилдаан. За 5-ын даванд аймгийн ярсан Ганжатыг элэг үсний барьсан дотуурдан хавир тэндээс сайж докторад авсан барилдаан 6-гийн даванд аймгийн ирч Эрдэнэ сайхныг 2 дахмаар давхар хамаад туулсан тэндээс баруун сугуундан сажиж алсын шуудагны барьсан өргөж гарч ирээд урагшаа. Бүрээд өвдөглүүлж тавсан барилдаан. За 7-гийн даванд аймгийн ярсан амар жаргалтай барилдсан барилдааныг харуулж байна. Баруун талдаа хонкон сугдаж мушгаад авсан. За гарын дургуулсан барьсан сурдуура хүн төрөө тэндээс дамжиж татуур нэг этгээд мэгт дуудлаа. Урд зарсан ган тулга. Ерөнхийдөө бол барилдааны санаачлагыг бол ган тулгаараас л авч барилдаад байна те. Дотор хилдлээ. Дотор хилдэ дарагшин зовлогчтой. Эрхэм хүндэт үзэгчтэй таалгачлал хувьцаат компани Эвийн Бовны баярсаруулсан аймаг зэргийн золтой бөгчүүдийн 10 дахь удаагийн барилдаанд Ховд аймгийн зэрэгсэн мөрөд Ховд бүхэн дэвчээ налах төргийн онцгой байдлын газрын бүх аймгийн ярсан баяр хүүгийн Батулцыг төрүүлж Овс аймгийн Малчинс мөрөд Овснуур бүхэн дэвчээний бүх аймгийн гурц зарсан оюуны ган толгой зөрүүллээ. Зүүн золооны барьсан доктор өхөлдө дарагшин суулгач авч төрүүллээ. Эрхэм хүндэт үзэгчтэй таалгачлал хувьцаат компани Эвийн Бовны баярсаруулсан аймаг зэргийн зултай улан залуучууд оролцсон өчид 256 бүхэн барилдааныг шинэ хүн найруулагчтай ТV телевизийн уран бүтээлчид Монгол өхийн өргөнөөс экранд ярьж шууд дамжуулан хүргэлээ. Сүү соёлыг түгээгч Миний Монголын Сүү хувьцаат компани. Аймгийн ярсан Гавиг аймгийн ярсан Эркий буланаар бүхэн барилдааны 5-ын даванд үжүүлсэн барилдаж байгаа. За элэг үсний баруун талд Монголлоо давлаа.
Говс аймгийн малчин Самариа Товс нуруухийн дэвчэн Америк компани аймгийн урсарсан ган тулга аймгийн чин ган тулгаар тав давлаа Булган аймгийн Могод Самариат Мото хан группийн бүх аймгийнээс өрнөх хоёрын сүхот аймгийнээс Отхон Баатраар тав давлаа. Өнгө аймгийн үжирдсэн мөрөө зэвсэгтчний 120 дугаар анги Анандын зам компани аймгийнээс Жимэтэрж аймгийн урсарсан од гэрлээр долоо давж Монгол улсын чин солооны нэрэмжт аймаг зэргийн золтой өчид 250 зэрэг бүхий барилдаан төр үзүүлэлтээр шалгарчултлаа. За баруун талдаа сугдаж мушгид хонгороод мөхийн гүйцээлээ. Говс аймгийн малчин Самариа Товс нуруухийн дэвчэний бүх аймгийн урсарсан оюуныган тулга аймгийн арцаг мөнхө 2-аар долоо давж улсын чин солооны нэрэмжт аймаг зэргийн золтой өчид 250 зэрэг бүхий барилдаан төр үзүүлэлтээр шалгарчултлаа. За түрүүчийн 7 хоногт Монгол өхий оргинд олсон аймаг зэргийн золтой талхчир хувьсаад компани нэрэмжт 250 зэрэг бүхий барилдаанд үзүүр төрөн шалгарчулсан өнөөдрийн барилдаанд мөн дахин үзүүр төрөн шалгарчултлаа хурцарсан ган тулга. Говс аймгийн малчин Самариат Америк компани өгөө. Эрхэм өндөд үзэгчтэй 1964 оны Ардын Эвсглийн 43 жилийн он баяр наадмаар Монгол улсын даян аварга чимэд өчрөөр тав давж тухайн үед бүгд наримдах Монгол улсын ачаал үрсэн дүгрийн солооны нэрэмжит аймаг зэргийн золтой өчид 250 зэрэг бүхий барилдааны 8-ын даваа хэллээ. 8-ын даван шалгарчулсан Говс нуруухийн дэвчэн Америк компани аймгийн урсарсан ган тулга зэвсэгтчний 120 дугаар анги Анандын зам компани аймгийн ирсэн чимэд орчноор төр үзүүлэлтээр гарч ирлээ. Говс аймгийн малчин Самариа аймгийн урсарсан ган тулга өвд 2011 он Товд аймгийн 90 жилийн баяр наадамд баригдсан 512 өөхөөс төрүүлж аймгийн ирсэн цолыг хүртсэн урсарсан болсон. За чимэд орч өвд мөн 2011 он Дөврөн аймгийн 80 жилийн он баяр наадмаар за баруун талд хавир ядам хэн гүцээлээ. Чимэд орч хөлийн гიშгэгдэл зэрэгцээ байсан учраас бол тогтох жир нь ямарч боломж байсангүй те. Эрхэм өндөд үзэгчтэй бүгд наримдах Монгол Орд улсын чин дүгрийн солооны нэрэмжт аймаг зэргийн золтой өчид 250 зэрэг бүхий барилдаанд Говс аймгийн малчин Самариат Говс нуруухийн дэвчэн Америк компани аймгийн урсарсан оюуны ган тулга төрүүлж Өвөрөн аймгийн үжирдсэн Самариат зэвсэгтчний 120 дугаар анги Анандын зам компани аймгийн ирсэн сэнд зэсмийн чимэд дөрж үзүүллээ. Саянхуу 2-7 хоног үргэлжилсэн одоо дараалан болсон аймаг зэргийн золтой 2 удаагийн барилдаанд бол хурцарсан ган тулга нэгэнд нь төрүүлж нэгэнд нь одоо үзүүллээ. Сүү соёлыг түгээгч Миний Монголын Сүү хувьцат компани. Аймгийн гурсарсан эрдэнэ жиргал бүхий барилдааны 3-ын даванд аймгийн арцаг Бачиргалыг малсан за ган тулга гарсан сөрж дахин даад мөхийн гүйцээлээ. Аймгийн ирсэн Баатарч бүхий барилдааны 5-ын даванд за хоёр дахмаар давхар хамлаа. Аман орон гоё давхар хамлаа да. Говс аймгийн малчин Самариа Товс нуруухийн дэвчээ Америк компани аймгийн урсарсан ган тулга аймгийн чин болд гэрлээр тав давлаа. Төргөн шуурхай эрэмгийн дайчин сайхан барилддаг өгтөө урсарсан ган тулга. За Баатарч ирсэн баруун талдаа суугатаа бариад давлаа. Хоёр сугаар нь утгалаа. Хий хутгаад өөр өвдгөлчлөө дөө. Говс аймгийн малчин Самариа Товс нуруухийн дэвчэний аймгийн урсарсан оюуны ган тулга Арган аймгийн гарсан Баатарчаар 6 давж шөвгийн дөрвшил гарчултлаа. Баатарч өөрөн сайхан барьсан дүрээ зүүн талдаа хутгаад өөрөн сунаад өвдгөлчлөө. Эрхэм өндөд үзэгчтэй Говс аймгийн дэс Самариа толон домнын улаан гутал тэмээн алдарс Монгол улсын чимээгийн цэрэн дөржийн нэрэмжт аймаг зэргийн золтой бөгчүүдийн барилдааны 7-гийн даваа хэлж байна. Өжид бүхий барилдааны 7-гийн даванд аймгийн урсарсан Мөнгөн Баатар аймгийн урсарсан ган тулгыг амлаж Баянгор аймгийн арсан Эрдэнэхүү Ховд аймгийн арсан Баталцын нар энэ даванд тунаж барилдахаар боллоо. За хоёр бүхий барилдаан ухсгээд элэг үлсийн барьсан дүрээ давлаа. Хоёр урсарсан гэн барилдаан хэн элэг үлсийн барьсан дүрлээ. Урсарсан ган тулгын хувьд элэг үлсийн барьсан хоёр тахимаар давхар хамах михийг ус мэдэн даамга идэг. За аймгийн гурсарсан Мөнгөн Баатар эмчийн магадлалгаар бол одоо барилдсангүй элэг үсэн дайлчлаа. Говс аймгийн малчин Самариа Товс нуруухийн дэвчэн Америк компани аймгийн гурсарсан ган тулга аймгийн гурсарсан Мөнгөн Баатараар 7 давж Монгол улсын чин улаан гутал тэмээн алдарсан Миегийн цэрэн дөржийн нэрэмжт үндэсний бүхий барилдаанд төр үзүүлэлтээр шалгарчултлаа.
Ойрмогхон энэ хоёр бүхийн барилдаан хоёр бүхэл улс аймаг зэргийн золтой 256 бүхийн барилдаан дөрөв зурчил гарч үлдсэн. Ган тулаа гарсан л эхэлж мэхийгээ түүндээ бас алдаа гаргаж ус магадгүй юм. За шигшиж өргөлөө. Ашаа дараар нь ашиж мордоод туудсан даа гантлаг гарсан жосол яртай л байна та. Эгмрүүн давхар шуугддаг нэрсэн дөрөд бас баруун талд машиглаа. За барилдааны эгзэг хий таарах шиг байна. Барьцандаа шунаж таарад л одоо өөрөө хэтэрхий хүчээр жээжиндээ ээж таарад хариу машиганд орж өвдөг широодлоо. Үндсэндээ нэг мэхээр шул хоёр унчих шиг боллоо одоо баруун талд дагуулж мөшгүүлээд төрүүчийн одоо үзүр төрүүний аймаг зэргийн золтой өгчүүдийн барилдааны үзүр төрүүн дээр бас ингэж хөвдөг широодсон. Эрхэм өндөд үзэгчтэй Овс аймгийн дэсэн мөрөд олон төмнэн Улаангутал тэмээн алдарсан Монгол улсын чим Иегийн цэрэн дөржийн нэрэмжит аймаг зэргийн золтой болон залуучууд оролцсон хүчит 256 бүхийн барилдаанд Овд аймгийн зэрэгсэн мөрөд Налах дүүргийн онцгой байдлын газар Монт Эдгэн Старшин компани аймгийн арсан баяр хүүгийн Батулцыг төрүүлж Овс аймгийн малчинсан мөрөд Овс нуур хүүгийн дэвчээ Намер компани аймгийн гурс арсан оюуны ган толгой үзүүллээ. Төрүүлсэн ихшүүг шалган үлдсэн бөгчүүдийг Монгол өхөргөний хүнд тэмдэг урьж байна. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын Сүү хувьцат компани. Овд аймгийн алтай замын бүх аймгийн шиг бат зэнгэр зүдэг зэнгэр шуудагтай үжүүзэн мэрдэж байна. Гарын нургуулсан барьсан сөрөж дахин дахгад аймгийн шиг бат. Агуудад машигда. Саман тон сайхан араатай машигдаа. Овс аймгийн малчинсан мэрд Овс нуур хүүгийн дэвчээ Намер компани аймгийн гурс арсан ган толгой давж аймгийн хишиг батардаг широодлоо. Хүүгийн дэвчээний аймгийн арсан Болдбаатарын Бачиргал давж аймгийн гурс арсан ариун бэлэг өвдөг широодлоо. За баруун талд машигла. Овс аймгийн малчинсан мэрд Овс нуур хүүгийн дэвчээ Намер компани аймгийн гурс арсан ган толгой аймгийн арсан Хатбаатараар дөрөв давлаа. За сууч хоёр дахмаар давхар хамаатлагыг үзээд юм. Таацтай давхар хамгаалаа. Овс аймгийн малчинсан мөрөд Овс нуур хүүгийн дэвчээ Намер компани аймгийн гурс арсан оюуны ган толгой улсын зан санчраар 6 давлаа. 6 давж 16-д үлдэж байна. За одоо харин давхар шуудлагын барьсан дөрсөн авраг эрхэм баярын хөдөл давуу талтай боллоо. За түрээд гоосон хавирлаа. Сэлэнгангийн мандалсан мөрөд онцгой байдлын ерөнхий газрын аврагч спортын ороо Ноёд групп Монде компани Монгол улсын авраг эрхэм баяр аймгийн гурс арсан ган тулгаар додоо давлаа. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын Сүү хувьцат компани. Арцал ган толго тэгээд авчлан ган толго хоёр стежонд орох болгосон өөр шүү дээ тийм ээ. Яг тэгвэл аймаг зэргийнхаа барилдаан дээгүүр үздэг болцсон. Тэгээд улсын цолонд бүр яригдаад бүр топ одоо жишээ нь 5 гэж байдаг бол тэр топ 5 гантлах маань яригддаг байлаа шүү дээ. Тэгээд ингээд яригдсан хүмүүсийн хүлээлт тэгээд ар гэрийнх нь бас найдвар ингээд тим юмнар тэгээд стежонд орохоор ч бас нэлээ бий барьна. Тэгээд тэр их ч тэгэл одоо урсааслан болоод усааланд их дажгүй үздэг барилддаг болсон. Тэгэл ингээд галын бэлтгэл дээр ч гэсэн ингээд гайгүй байгаа юм чинь. Тэгээд сэтгэл зүйн бэлтгэл ер нь хийж чадаагүй хүн л дээ би. Тэгээд 9-10 гээд ингээд 9-9 гээд тудгаад буугаал байхгүй ерөөсөө гэрт ирээл нөгөө усын цолоо идэ авчихдаг юм чинь. Төрүүлээр бол тий. Тэгээд нөгөөдгөө бод нервтэд нөгөөдгөө бодоод ирсэн нөгөө анаал ирсэн. Тэгэл 12-ны өглөө 11-ний өглөө ингээд нөгөө эсч орохоор нүд гар хэлсэн юм. Хүмүүс хараад өө энэ нойрг очсон юм. Тэгээ 12 онд бүрэн төгс аргад 2-ын даваанд унаал. 13 онд 2-ын даваанд болоод 14 онд 2-ын даваанд унаал ирсэн. 3 жил дараа 2-ын даваанд болсон шүү дээ. Бүрэн төгс аргад унаад Дарханбат унаад Ганбаатарт унаад зоохны. Соёлонгомбай. Тий. Энэ гурав дараалан. Тэгээ жижиг сони юм шүү дээ. 3 жил дараалаад 2-ын даваанд унчиж. Тэгснэ дахиад 3 жил дараалаад 3 давцсан байдаг тийм ээ. Тий 15, 16, 17 онд 3 давсан. Тэгээд энэ 3 даваал 4 онолт чинь нэг л чиний хувьд жоохон азгүй чих юм уу? Бас нэг тийм сонирн байдаг л та. Яг бүхэн хүрээнийхэн бүх сонирхчд бол сайн мэдж байгаа. За мэдгүй хүмүүс бол яагаад азгүй гэдэг байгаа ингэж бас гайхаж магадгүй. Яагаад гэвэл 15 онд содом арцхтаад харц тийм. 17 онд содом арцхтайгаа дахиж таарад тэгээд ингээд одоо
нэг гэр бүлийн улсууд гэсэн үг шүү дээ. Энд чинь төрсөн их чихэн нөхөр гэдэг чинь. Энэ талаараа сайхан ярилцъя. Тэгэхэд таарснаа. Яг нь ер нь тэгээд улсын цол авах чинь бас нэг хувь ерөөл гэж байдаг юм шиг байгаамаа. Тэгээд бас нэг хүний хувь тавилан хувь ерөөл тэгээд бас нэг хөөс улсын цолд төрөх тийм хувь ерөөлөнд дутсан юм болов гэж боддог өөрийгөө бодд юм да. Нэг анх нэг аав ээжтэй амлсан амлалт гэж яриад байгаа шүү дээ. Тийм болоод амны биелэг гэж яриад байгаа. Тийм амны биелэг гэж яриад байгаа. Тэр л бас бодогдоод идэв. Тэгээд 15 онд чи 4-ийн даваанд содон дорж дүүтэйгээ одоо таарад яг уу мэдээж одоо содмарсан маш хөндлөл байсан байх л да. Над ч гэсэн л үнд байгаа юм чинь тэгэл одоо Японы харцаг. тий тухайн үед одоо тэгэл төрөх хэл байсан шүү дээ. Ер нь бол бодох гэж яваа бас нэг Монголын топ одоо тий санал асуулт ороод нэг нөмөртөл явж байсан юм шиг. тий шүү дээ. Ер нь бол тэгэл одоо төрөнд улсын наадмын төрөнд л яригддаг байсан болохос одоо санжаар содон тий ер нь хийсэн үг л дээ. тэгээд өрөвдөр таарчаад одоо тэгээд одоо яа чарга байхгүй тэгэл юу гэж ярьсан тэр. Гэхдээ одоо яах вэ гээл хоёул ярилцсан л да бас ярилцаа тэгээд одоо яах вэ тэгээд одоо ер нь бид нар чинь барилдлаа гэхэд ерөнхийдөө нэг 80 20 хүмүүс штэ 80% содмын талд байх штэ одоо. Тэгэхээр чин тэгээ за дүүд амжилт хүссэн тэгээд. Тий. Яг унчаа тэгээд оройн нүднэр уулзаа тэгээд. Унхаа мэдсэн бол явуулчдаг байж л гэж ярьсан л дээ ярьжсэн л дээ тэгээд яахт тэгээд хойд нь болсон гэсэн. 16 он аванж тэгээд 2 жил олон хөр ярьсан. Энд хийнтэй таарав. Бас дөрөв дээр. Тий дөрөв дээр цэвэр содон урцааснаа таараа тэгээд унсан. Яаж унсан? Давуулж гойдонд нь ороо тий. Зүүн давуулж гойд. Тий. Тэгэл унсан. Яг тэр жил чинь бэлтгэл гэхээр мэдээж ер нь бэлтгэл мэдээж одоо тултаа бэлтгэл хийсэн байсан байна. Тэр 90 жил болгон тэгэл тултлаа гэдэг. Яг нь бэлтгэлээр би бэлтгэлээ жоох ихтүүлээд идэв бас байсан юм болов гэж боддог. Тийм нэг зүгт. Тэгээд зүй чинь наадмаар тэгж унчаал тэгэл 101 жоохон 2 сар мар ингээл хөдөө одоо явж байгаа л тэгэл намар заалны ирдэ чи намар интэн төлсөн байртай тэг сайн байртай гэдэг. Тэгэхээр яг намраад явчихаарай. Тийм бай. Тэгээд намар жоохон цөмөрчтэй цөмөрлөлттэй. Наадмаар жоохон бэлтгэлээ ихтүүлээд идэв байсан юм уу? Нэг бол сэтгэл зүйд ерөөсөө сайн бэлж чаддгүй байсан юм болоо. Яг тэр нойргүй оноод ингээд яваад идэх чи бас өөрийгөө зууруулаад тэгэл. Наадмаар тэр гараал зааланд юу хоёрын даваад таараад мих хийхээр л ерөөсөө нөгөө мих чинь миний ороод идэг байсан мих чинь борхоо байж тэгээд дөрөв хөлөөлээд хазаагаад басгаж ирээд идэг. Тэгтлээ зурчтай бидлэг юм тэгээд. За зүүн талдан давуулангууд нь сугандан сэжээ түрээтгэхэд уйдуулчих үед. За 8-гийн урсарсан цэвэр содном 8-гийн урсарсан ган толго 2-ийн барилдаан цэвэр содном марсан зүүн талдан давуулсан урсарсан ган толго эндээ сугандан хутгаа дотоодонгууд нь сугандан сэжээ түрээтгэсэн. За барилдааны төгсгөл дээр цэвэр содном эргээ гуйдсан. За барилдаал ийм болжтэй одоо засуулын засуулыг дэрэгдээс харж байсан байна зүгээр одоо эцсийн шийдэн хараахан гараагүйгоо өрөвд овчиж гарагдсан. За засуулын засгийн шийдвэр бол аймгийн урсарсан цэвэр содномыг давсан гэсэн шийдвэр гаргасан бололтой. Ганаа маань тэгээд дараа жил нь дахиад 3 давцсан зогсож ирсэн. Тийм ээ. Тий дахиж 3 давал тэгээд дахиад 4-ийн даваад содон марсан таваад харсан. 17 оны наадмыг ярьж штэ энэ яг хөө тэр хооронд мэдээ заал маал чинь божиг уулзлаа штэ. Тэгээд 17 оны наадам бас их сонин наадам аа. Ягаад сонин бэ гэхээр дүүтэйгээ дахиад арчиж байгаа. Тий. 4 оноолтоор айгүй сонин бууз нэг өнжөөл дахиад арчиж байгаа. Тэгээд тэр үед ерөн зүгээр асуу гэж бодоод байдгийн танаа дивжээний увс нуур дивжээний одоо удирдлага багш нар хамт олон нөхдүүд оноолт харчаад юу гэсэн. Яах юм юу болов гэж одоо ямар азгүй байл гэж бодож байна тэгэл. Тэгээ хараад үзээ одоо яасан айштай өрсөн үз сайхан үз. Тэгээд жоо өөр яах вэ тэгээд. Гараал тэгээд одоо тэгээд содны чинь төрүүлээсэй гэж бодож байгаа юм чи тэгээд яг
төрүүлчих хэмжээнд чарагдсан нэгэд бас нэг тэр чинь зүйл бол Тийм. онцгой байсан л та. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын сүү хувьцат компани. Улсын ярцаг өсгөрөөд бүх хэмбэрэлдэаны 3-ын даваанд аймгийн орос орсон ган толгойг амлж явсан 2 хэмбэрэлдэн барьсан дэрэгүү явна. Сэлэнг аймгийн орхон тулсан Мариата Монгол бүтээл компани улсын ярцаг өсгөрөөд 5 хамбогийн дэвжээний дасгалжуулагч ажилтдаг. Хорцорсон ган толгой чигдэр бүх хэмбэрэлдэаны 2-ын даваанд Баянгар аймгийн ярсан Батаршхыг баруун талдан зайлж хавирх мэхээр өвдөгчрөөд улсан. Олон жил дотоо улсын цолны таавар төвж гобогта хорцорсон ган толгой соромыг дайчин бас сайхан барилдаантай бөхөө. За зүүн Монгол дарагшин суулгачлаа. Овс аймгийн малчин Мэри цагдаа ерөнхий газрын хамгаалтын 1-р газар Эрдэнэ Ирмикс компани бүх аймгийн орос орсон ган толгой улсын ярцаг өсгөрөөдгүйгээр 3 давлаа. За улсын ярцаг сод намдарж бүх хэмбэрэлдэаны 4-ийн даваанд аймгийн орос орсон ган толгойтой нолтоос 2 хэмбэрэлдэн Синжигний версэн дүрлээ одоогоос 3 жилийн өмнө 2015 оны улсын баяр наадам 2 жилийн өмнө юмда 4-ийн даваанд таарч барилдаж байсан. Энэ жид бас ахаа 4-ийн даваанд таарчлаа энэ 2 ч одоо Хөвсгөл аймгийн тосон цэнгэлсэн мөрөд хэлийн цэргийн техник зүүн 8 дугаар анги Монос группийн бок улсын ярцаг сэтмийн сод намдарж аймгийн орос орсон ган толгойгоор 4 давжээ. Тэгээд сэтгэл зүйн амар хурц болцсон байсан гэдэг. Тэр жид үү? Тий. Дөрөвдөр гараад тэгэл ерөөхдөө хартал угаасаа тэгэл Мэдрэгс. мэдрэгч байгаа юм. Чам тэгтээ дахиж 15 онд хэлжсэн шиг яах вэ хүү энэ тийм хоёрын дунд ярьслах болсон уу зүгээр. Ямар ч яриас туулдаг гараал зөв. За барилч барилч. Тэгэхээр одоо тэгж сэтгэл зүгөө бэлдсэн байсан. Зүгөө гоё бэлдсэн байсан. Тэгж бэлдсэн. Ерөөсөө гараал шийдсэн байгаа байхгүй ерөөсөө. Гараал за барилч барилч. Тэгэл. Одоо тэр хүн чинь бас хэцүү шүү дээ. 15 онд дүүн явцсан байждаг. Тэгээд нэг өнжөө дахиад харангуйта одоо би дахиад давъя гэж хэлэх бас халуун л та. Тэгэхээр албан байлгүй явах байдаг. 4-р 3-д авчаад байгаа шүү дээ, тийм ээ. Нэг басндаа одоо 4-ийн даваа гэдэг бол чиний хувьд үндсэндээ бас нэлээд одоо хэцүү л даваал болж үлдэж юм л та. Харин тий одоо Нэг их удаагүй баха тий 4-ийн давааны барилтад содонд тий. тий удаагүй тэгээд гараад усандаа тий. Содном сэтгэл зүгээ бэлдсэн. Тэгээ мэдээж юу ишлээсэн байх. Бэлмэслээсэн л дээ. барилтын за сан барилтчиг гэл тэгс. Тэгээд барилтад ер нь мэдээж барилтаар ингээд шал өөр өснө. Ингээд тэр одоо өмнө 15 онд барилжчихснээс өөр өснө. Ер нь тэгээд онаарс ч онцгой штий. Гар мар бол бас ус онцгой штий. Тэгэл яг л байдаг шиг л байх юм чинь. Өөрөө бас хуучин сэтгэл зүгөөд тэгж бэлж чадаагүй байсан юм байлгүй. Тэгэл тэр жил өөр сэтгэл зүйн онцгой. Төрийн наадмын төрөө бүхийн замыг засч өгөөд. Би бол ганцлог 100% өөдөөс нь барилдсан гэж бодохгүй байгаа. Мэдээж одоо сэтгэл зүйн одоо арай дутуу байснаас үүдэлтэй ер нь өөрийгөө дайчилж тэгж барилдаг байх гэж бодож байгаа. Гэхдээ дараа нь чиний нэг дэвжэн дээр сөхрөө суудсан зураг байдаг штэ. Өглөө суудсан. Зөвхөн бэл гэж бодож байгаа байхгүй юу? Тэр зургийг хараад би бас ингээд өмөрдөг байхгүй. Ер нь өмөрж ийсэн. Уймаа найз одоо үнэхээр бас тийш. Тэгтээ яг бас надад бас багцаа байгаа. Яг содномтой ингээд зөрөхөд бол ёстой өөрийг нь хэлэхээр 80 20 л байгаа л да. Содномчийн тухайд бол тэгээд үнэхээр юм бас тэр төрүүлэх жил мэл бол хүний тэр юм тий од мод юу юун зэрэгцдэг юм дэ тэгэл төрүүлж байгаа шүү дээ мэдээж. Тэгэл найзаагаас өргөжл байсан. Тэгээд цөхрөө суудсан зураг. Тэгээд одоо хэдэн жилийн хөдөлмөр одоо маш өндөр рейтингтэй аймгийн урт зарслаа шүү дээ. Тэгээд хэрвээ нэг зөрсөн бол бас барилдаад 4-д авцсан бол одоо энэ том гал, энэ том нутаг, бүхий үлгийн нутаг тийм ээ. Магадгүй бас дэмжээд тийм ээ. Бас нэг цолонд өргөжчих байсан юм билүү. Дэмждэггүй махад өөрөө барилдахад бас нэг шайдаг. Хүн юм чинь бас сайхан мөнчгөрөөр улсын цол авчих байсан юм билүү гэж харамсаад яваад байдаг юм аа. Тэгээд хэдэн сайхан юм арслангууд байна л та. Одоо манай үеийнхээс. Би бол жишээ нь тэр улсын цол мол гэж нэг бодож энэ хүмүүс шиг энэ өндөр амжилт гаргаж ирсэн биш. Харамсч байж тийм боддгоо байхгүй. Өмнөөс нь энэ хэдийг харахаар бас нэг үе юм болохоор бас үнэхээр бас нэг жоохон тийм юм дутууч юм шиг тийм санагдаад байдгийг. Тэгээд багтай тэр хүний хувьд зохиол юм биш. Хамгийн гол нь юу яасан нь тэр өөртөө бас дараа нь нэг тайвширах шалтгаан төрийн наадмын төрөө бүхийг бас нэг
ингээд Оо тэгэлгүй яах вэ чи мэдээж бөө баяр болж байгаа ч тийм. Юу нөгөө гэр бүлийн өрнөө юу яг цомбоо үйлдэл ингээд нөгөө сөхрөө суудсан ямар хөвгүн бэ даа гэл ингээд хамсаа суужсэн бол дөрвөлэн гот ирж зүгээрсэн. арилсан. бүх юм ба. Бөө баяр болж байгаа. Би нэг ингээд гүйж байгаа зураг байдсан шүү дээ. Төрөө зөрөө ир бөхлөө гүйж байгаа, төрөө бөхлөө гүйж байгаа зураг. Тэр чи яг одоо манай галын Бүх үлдчихэж байгаа. бүхэлдсэн. Тэгээд Бас доод үеийн үеийн одоо бас галын хамт олон жил хамт үлдээсэн яг галынхан бүх үлдчихэж байгаа. нөгөө тал дүү маань төрүүлчихэж байгаа. Тэгээд ингээд над бол тэр чинь давхар баяр байхгүй. Тэгээд хоёулын дээр л гүйж очиж байгаа юм л. Сүү соёлыг түгээж. Миний Монголын Сүү хувьцат компани. Энэ 22 оныг бас миний хувьд бас их сонин юу болж илэлтэй чамтай холбогдож ярихад. Яагаад гэвэл манай Дархуул аймагч улсын цолтон байхгүй. За тэгээд улсын цолонд хамгийн ойрхон тулж барилж байгаа нь одоо аймгийн урт зарслан очрот гэдэг манай хонгор сумын харьяат. Ер нь дарханчуудын найдвар. За очрот хурц маань 2 давчлаа. За тэгсэн 3 даваанд ам авчид. Ам авсан чинь нөгөө барилтгаа болцсон насаар өөрөөс нь хамаагүй ах тийм ээ. Тэгээд гантулгыг авчижээ. 101 жилиг ярьж штэ. Тийм ээ. Тийм. Тэгээд за миний хувьд бол яг бас боломжийн ам. Биш нөгөө тухайн үед бол нутгийнхаа очрогийнхаа талд одоо залбирж байгаа штэ. За нэг ямар ч 3 давчвал бас 4 дээр бас оноолтон тэр жил олон бүх барилдсан юм чинь бас дээшээ томчуултаа таарахгүй юм чинь бас учиртай гэх. Тэгсэн байхгүй энэ хоёр тийм зурлаад бүр таг болчлоо. Тэгж жагаад идвэхээр ганаманд авдаг тийм ээ. Тий. Тэр юм яг юу ямар барилтаа болов та хоёр яа. Тэр жил ерөөсө бэлтгэл нөгөө хөлийн Тий вертикс болоод ерөөсөө бэлтгэл хийгээгүй тэгээд тэгээ 3 даваа. Тэгээд эд үзэж байгаа Тэстэ урц амлуулсан. хөдөлгөөн гуйтал боож авал гарч байгаа юм чинь тэгэл. Тэгээд за 3 дээр заам авах нь дээ. За гэл ингээл явж ирсэн. Яг миний уртал дээр яг миний дээдлээд байгаа юм шүү дээ. Тэгс чинь яг очиос шууд очиод надыг авчдээ. Араас нь Очроод ч одоо буруу өгч юу авах вэ? Буруу авах гэдэг. Чи одоо сумаа тавьж байгаа. тэрээс яг өөр авахгүй явчихсан биз дээ. Тий. Буруу байхгүй шүү дээ. Жирэмбэн байна. Тэгээ угсаа амлах ирэмбэн байгаа юм чинь тэр Тэгээд бол ерөөсөө. бүр бас барилдгаа нэлээд болцсон бас бэлтгэл сургууль таараа байгаа бах гэж багцаалтсан байж таараа өгч бас тооцоо шүү дээ. Тэгээд туршлагаараа манай хүн Яг хоо би чи гараад эхлээд нэг зөөр сэрүүнээс ганц хоёр юмаа хийгээл хаюул хаян тэгэл хаяхгүй болов. Тэгэл хамархан унчих бас гэж бодож л гарсан л да. Ерөн шийдсэн бод сонох юм байхгүй тэр чи ерөөсөө. Тэгээ гараад сэрүүнээс нэг хоёр хавирч үзээд. Тэгээ нэгэн дээр нэг дөрөв хөдлөлөөд яг арданд гарах гардын даван дургацсан явчихдээ залуу хөгчиг өдгөө урд байгаа шүү дээ. Тэгээл үдсээр байгаа золгоол. Золгооноос ерөөсөө илүүрхэд байгаа ч уусаа тэгэл. Тэгэнгუთ яг микико ингээ золгоо зараал дайрах гэдэг байгаа хөөх. Тэгэнгуთ би даруулангуудаа ингээл хавраал дөрөв хөдлөлөөл барьц салгаад идэг байхгүй. Тэгэхээр бүх мэх нь миний итэх болчихж байгаа. Ерөөсөө нэг хөдөлгөөн дээр нөгөөд чинь сандчаад байгаа юм чинь. Ерөөсөө дайрхын хөтөл би хөдөлгөөн дээр нь хагал цохол хоёр тал дээр нь өсгөлөөл хавраал дөрөв хөдлөлөд байгаа ч ерөөсөө тэгээд илүү юу чадахгүй. Мэх хийж чадахгүй нөгөө золгооноос явж чадахгүй бэлтгэл өгөөж бүр гар атахгүй байц ямар ч найдвар болсон. Нэмэргүй болсон. Тэгсээр байгаад одоо цагаар яд дууст юм уу яа тий цаг болоод тэр чинь тэг бүтэн цаг одоо тэгээд ноцолтцсон байгаа. Тэгээд хөлийн цэцлэгч. За одоо итвэх авах юм байна. За итвэхээр 100% чиний талд гарна байгаа чинь. Эсвэл чи одоо 4 5 4 хөллөлээ. Чамаг одоо нэг ч хазаалгасангүй. бас үзүүлэлт байгаа л да тийм ээ. Тий. Тэгээд салахтаа би чинь зүгээр салахгүй байгаа шүү дээ. Байнгын михийгээ садаад байгаа шүү дээ. Нөгөө нэг муу шиглэг хавиргаа хийгээл тэнгуут маань нөгөөдгөөс айгаал болчиход өөрөөсөө дайрхал юм бол унахаар л да. Тэр чирээсээ дайрж байгаа үндэл хийдэг байхгүй юу. Тэнгуут л тавьчихэл яваад байсан. Тэгээд тэгж нэг авч итвэх одоо тэр жил чинь анх одоо итвэх тэгж жил байх шүү тий. Анхны 522 анхны идэх гэлээ. Тэгж анх итгэв. Тийм ярьсан уу тэгээд. Дахиад нэг жоохон сунгаад барилчиж гэдэг юм уу? Ерөөсөө юм тэгж яриаггүй. Тэгсэн ерөөсөө. Тэгээд
орж ахыг уяас ингэж ийм байна гэж бодсон гэсэн. Гэлээ гэжсэн. Одоо насыг товчлогддог гэж дээ. Дараа нь тэр говшмрын наатан дээр бас явж исэн таарсан чинь. Таныг өстой юм байна. Дахиж таныг өстой. Яагаад ч таныг өдлөөс өстой Хаягаад ийм байна гэж ёстой бодоагүй шүү. Яагаад ч хэвээр байна ах гэж хэлсэн шүү дээ. Яссаатай гэдэг шиг. Тэгэхээр бас гайгуул байсан шиг байна. Тэгээ дөрвийн даванд мэдээж дууссан хүн гараад тэгээд Өдөө дөрвийн давж уус үеч тэгэл 3 дор орж нөгөө бэлтгэл хүн чинь дууслаа барилж байгаа буцаад ямар ч сэргэлт байхгүй нөгөө гар ингээ илэг үсээ чангалах гэхэлэр гар ингээ илэг үсээ чангалж чадахгүй тий гар ингээ атахгүй байц бүр ямар ч эмгүү болцсон. Тийм болд юм билээ одоо би тэгтэл авсдаг гэж үтсэн ерөөс. тэгдэггүй байхгүй гэж. Илэг үсээ чангалж чадахгүй ингээ уйж чадахгүй байна шүү. Тэгээд хүнээр илэг үсээ чангалуулчаал гарсан тэгээд эсвэл тач барилтал илэг үсэн төрөлсөн та. Өсвөр Төв аймгийн Тий. Урс зарсан Урс Арслан Өсвөр. Хэрвээ очроо давсан бол тоо ирж яг дараалсан юм чинь очроо Өсвөртэй бас байсан байж таарах гэдэг шүү дээ. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын Сүү хувьцат компани. Аймгийн Урс Арслан оюуны ган толгойн хувьд усал одоо олон жил сайхан барилдсан Арсландаа. Улсын цалалт авч чадаагүй ерөөсөн болохоос биш ерөн сайн барилддаг бөхөө. Үетэй баруун талдаа клуб хонсогдоод барилдсан баруун талдаа мушиглаа. Хоёр Урс Арслангийн барилдаан бас л хүч явсан барилдаан болж байна. Аймгийн харсаг аймгийн начин заан золтой бөгчүүд бол ерөнхийдөө лавар гарсан гутайл дөрвийн даван тулж өрөлдөн. Чухам ямар бөгтөд таарч барилдах нь уу гэдэг нь байна те одоо. Цадавла Овс аймгийн малчин смэрэт хүчбийн дэврэ спортоор эргүүл хамгаалтын газар Овс нургалын бөхөө аймгийн Урс Арслан оюуны ган тулаага 3 удаа тогтоорлоо. Гарын нургалсан мэрс урдуур хүнтэр татаад урд албаачилсан. Далавчил татсаад өвдөглүүлсэн байна. Урс Арслан Өсвөр энэ мэхэндээ бол нэлийн датамгай гарамгай бөхөө. Ер нь тэр нэг баахан дөрвийн даванд одоо ингээл 5 6 унлаа штэ. Тэгэд аль нэг нь гítэлсэн бол Овсноор дэвжээ бол том бөгч ихтэй, менежмент, багийн ажиллагаа цайтай тэгээ ер нь болчих байсан баг. Тийм ер нь дөрөв давцсан бол яаж игэл цолонд хүрэгчлээ байсан байх л та. Тий. Утгийн хамт олон байна гэж тий. Галын том бодлого байна. Тэгээ яг уу байгаалагт барилж шээ харамсах юм байх. Тий. Төдөөхэд барилт чинь тий. Дэмжиж барий гэсэн бас нэг нөгөөлөхөд сайхан ахтар дүүнер пүүс компани хүмүүс бол мэдээж байсан л байж таарна тийм ээ. Боо тийм юм ерөөсөө байгаагүй тийм үзэгч гэж их яадаг. Тэгээ ингээгэж их тэгдэж байсан дөө. Ер нь бигтээ магадгүй хав давсан бол цааш чилээтэй байх байсан байна. Сулгаа давдаач юм. За магадгүй ер нь бол магадгүй. Нэг тавьж та. Тий, ер нь бол тэгэл бүгднтэй л барилтыг үзсэн хүмүүс шүү дээ. Бүгд энэ унахтаа унаад хайхтаа хийцэн. Тэгээд дээрээс нь 5-ын даваа нөгөө даваа итлээд салаа одоо нөгөө салхинтаа бөглөөс нь гарчин бөглөөс нь гарсан юм шиг 6 долоо дэлгэх сайхан барилтаа. Тэр нь цаашаа сайхан барилт баг. Тийм магадгүй салхитай барьсан байж магадгүй л байх одоо тэгээд 5 даваагүй ч одоо тэгээд юу ярих вэ? Юу гэж ярих вэ одоо тэгээд гойд одоо би сэтгэл зүгээл их багасаа бэлдэж чадаагүй гэх л та. Тэр бол онцлог байх да нөгөө бас нэг юм уян хөөрөлтэй хүн байхгүй би ч бас нэг зарим үед айгуу тийм баярлдаг. Тий. Их амархан хөөрөөд ингээд гомдохоо юу? Гомдохоо шүү дээ бас. Гэхдээ гайгүй ерөнхийдөө тий гомдох тал дээр хүнд нэг хайх тэр юм бодоод гомдоод ингээд идэггүй. Зүгээр их айгуу юм сэтгэл догдол ихтэй хүн байхгүй. Айгуу амархан уян бас кино мөн үзчиход уйлж штэ. Чи тэгвэл бас уйлдгүй байх. Гой кино эсвэл нэг өргөдмөр кино мөн үзэхэр тий. Гэтэ жоохон ингэж бодогдоод штэ. Ард түмнийхээ дунд одоо нэг чинь би одоо бүх үзэж байсан бол харамсаал үү. Нөө хандлага маань нэг улсын цалд бэлэн байсан да. Тэ багада начин томроод одоо ямар ч цол авах юм. Өвөө багшин хэлж бэлэгдэжсэн.
Тэгээд нөгөө Монгол хүний амны бэлэг өөрөж дөрвөн ярьсан. Гэрээсээ гарахтаа л усын зам болъё гэл бумаа заа нэг өргөдөл өчдөг гэдэг шиг. Тэгээд гарсан бол бас сайхан заантай ярилцаа сууж явах байсан юм лөө. Тэгтээ одоо яг нэгэнд цаг хугацаа бид нар шүүхгүй бүх юм болдгоороо болоод өнгөрцөн. Яг нэг цагаан тийм нэг юу шүү дээ нэг. Одоо нэг харамсал. Одоо жишээ нь манай Булганы Отгонбаатар байна тийм ээ. Улсын наадамд 3 удаа 4 удаа автсан сайхан. Одоо улсын цолтон болов болчих хэмжээний юм сайхан одоо аймгийн арслан гараал ингээд үлдчих явах шиг байна. Одоо манай үеийн бас сайхан арслангууд байна. Хүмүүс ард түмэн бас нэг улсын цол авчихсаа гэж хэлчихсэн. Битэг. Тэгээд ард түмний ижил бас байгаад идэв шиг л шүү дээ. Одоо тэгэл бүх дэмжигчд хүмүүс ингээл энэ танихгүй янз янз хүмүүс таарна л да. Тэгэл уулзаарай. Арслан одоо нэг зүтгэхгүй юм уу гэж идэв шүү дээ. Одоо нэг байгаа да юм байгаа да нөөц байгаа да гэсэн өөрхий. Тэгэл ямар их дэмждэг эндээс л харагдаж байгаа байхгүй. Юм цолонд хүрчээсэй л гэж хүмүүс их бод дэмжиглээ. Тэглгүй яах вэ? Хүмүүсийн хайртай бүх гэдэг чинь байнга л хүлээлтэнд л байж л байгаа шүү дээ. Сүү соёлыг түгээгч. Миний Монголын сүү хувьцат компани. За баярлалаа. Тэгээд өнөөдрийн манай одоо Бүхий алдар нэвтрүүлгийн маань Жочоо аймагт аймгийн хурц сарслан за Увснуур дивжиний агны ганц толгой маань оролцлоо. Бидний урилгыг хүлээн авч бидэнд одоо хүндэтгэл үзүүлэн ирж одоо энэ бүхий сайхан түүхээ ирж өгсөн танд баярлалаа. Тэгээд нийт бүх сонирхчид ард түмний юмс танд одоо ирүүлэн хэлж байгааг хүсье. Дараачийн одоо бас энэ амьдралын замналт сайн сайхан бүхний хүсье. Мэдээж одоо барилтанд бэлтгэл сургуультай нэг чинь за мастерс одоо орж барилдах байх. Тэгээд тэр болгонд одоо дамжуулт бол амжилтыг хүсэх ёстой. Тэгээд их том амжилтыг хүсье. Тэгээд танд баярлалаа гэж хэлье. За баярлалаа. Зурагч орцуулсан танаа хамтууд нэгсэн баярлалаа. За тэгээд бас ерөөлтөйтэй энэ сайхан одоо үеийн бүхэ авчирч одоо бас манай нэвтрүүлэгт хамт орж сайхан бүхийн сайхан түүх ирж бас нэгэн үеийн бас сайхан түүх шүү тийм ээ. Тэглгүй. Энэ түүхийг одоо хамт ярилцсан дүүдээ бас ажлын өндөр амжилтыг хүсье. Маш их баярлалаа. Тэгээд бас би бас бодож ирсэн гандлага орцойгоо бас нэг одоо энэ олон жилийн хугацаанд их төлөв даруу тий ингээд ямар одоо амжилтыг эзэмлэхийн тулд яаж явж ирсэн энэ талаар нь бас нэг хүмүүст сүргүүлэх бас надад их сонирхолтой санагдчихсан. Үзэгчдэд бас сонирхолтой байх байсан болов. Тэгээд бас нэг гандулга гэдэг энэ нэг хүний бас дотоод ертөнцөөр багхан чулуу аялуулсан тийм ээ. Бас сайхан сэтгэл нээж яриад илгийг суусан. Маш сайхан өдөр байлаа. Тэгээд бас үеийнгийн өхөр хөнжилтэн гэдэг шиг ганаагийнхаа цаашдын амьдралд сайн сайхныг хүсье. Угаасаа тэгээд ийм төлөв даруй хөдөлмөрч юм хүн мэдээж одоо дараагийн шатны амьдралтай мэдээж амжилт гаргаж таараа. Тэгээд одоо эрүүлийн сайн сайхан гэр бүлтэн сайн сайхан бүхний хүсье өрөө. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье.